Хай ороод ирцгээгээрээ залуусаа. Тэгээд амлсан ясаар болол би бас зэр үржлүүлж хийж байна. За. The round 2, let's go. Ороод ирцгээгээрээ. За Европын DPC Division-ийн тоглолт за тайлбарлагдахад бэлэн болсон байна. Сая бол би үнэхээр гоё мэдрэмж авсан та нараас. Хүнд бол нэг иймэрхүү мэдрэмж хэрэгтэй байдаг байх гэж би бодлоо. Ямар мэдрэмж авсан бэ гэхлээр ер нь бол би зөндөө олон зүйл амьдралдаа хийж байсан. Тэгэхэд бол тэгээд би зөв зүйл хийж байгаа юм шиг санагддаггүй нэг үндэ. Яг л аз жаргалтай байдаг учраас тэгээд каст хийж байхад бол ер нь бол их цаг хугацаанд аз жаргалтай байхаас гадна за тэгээд яг зөв зүйлээ хийж байгаа юм шиг санагдсан учраас ой битрэж авлаа. Тийм байна. За тэгээд бүгдээрээ сайхан. За Лукид болоо. Team Secret гэсэн хоёр багийн тоглолтыг үзцгээе. Нүдээ хужиралцгаая. За Nisha одоо багийнхаа эсрэг яаж тоглох хамтдаа харъя да. За Nisha гэхдээ баг за Лукидийг л хожиж байх гэж бодоод байна. За Nisha-гийн хувьд бол багийнхныхаа яаж тоглохыг бол мэднэ. Аль нь чул гэж шууд ороод ирж байгаа юм уу бродер. За би сум сайн өгдөл төө. Гэхдээ бас юу энэ даа гэдээ ороод ирэх юм бол гоё доо. Энэ хоёр бас гал гарнагандаа гэж байна. Ийм шүү гал гарна. За би бодос галыг асаана өнөдөр. За сүүлийнхаа тоглолтчууд өнөдрийн сүүлийн минь тоглолт. За өглөөний тэгээд 12 1 цагаас хулаад кастиг бол хөрөглөө та бүхэнд сүүлийн минь тоглолт. Ийм учраас бас эрчтэй зөрөгтэй урамтай бай гэж шийдсэн. За лүкэдэр сумлахуул гэж байна. За драфтыг нь юу ч гэсэн харна. За тэгээ сумыг бол та бүхэнд өргөнө. За Nisha багийнхаа эсрэг тоглоно доо. За тэгээд цуглацгаагаарай. Yeah, I mean, it could be a very good step for him. Yeah, that's actually a really valid point you guys pull up because in last chance qualifiers and throughout groups and most of the part through TI, it felt like that's when Matu started playing a role. He was doing a lot of the drafting for them. I think it originated in the qualifiers. Now that he's gone, who do you think has going to have to step up within the team to help with that drafting? За тэгээд Nisha-г бол би өмнөх багийнхныгаа яаж тоглохыг нь бол мэдэх байх гэж бодоод тэгэл Лукидийг ялна гэж бодож байна да шууд хараад өгнөх юм бол I suppose so. This is the biggest question mark for this team about me drafting wise is what's Mickey's carry pool, right? Because he's played carry, he's played mid, and now he's back to carry again. Is he in tune with the meta? He's had about 2 months now to prepare, and he's been spamming carry heroes as far as I'm aware in his pub, so he's definitely put in the work. За Nisha Secret-с гарсан шүү дээ Revibala. За түүний хувьд Liquid багт хүчин зүтгэж байгаа. За тэгээд хэдүүлэн тоглолтыг нь харан да одоо үзэндээ шимтэндээ нүдээ хужирлан да. За одоо юу байдгийг тийм ээ. Галыг асаан да. Хэлж бол хамгийн гоё үгүүд бол тэр байна. He was already a super versatile player here. Now, you know, like 6 years later, he has even more experience. Now he's played mid. Лүкүдэг авах байх гэж ноён эрдэнэ. За миний хувьд ч гэсэн тэгж бодож байгаа. Nisha тэгээд бас өмнөх багийнхныгаа яаж тоглохыг нь бол мэдж байгаа учраас одоо шинэ багта хов өргөх байх. Хов өргээд тэгээд өө наад бол чинь ингэж тоглолт нь штэ. Одоо ангитыг папигийн кал иймэрхүү явагддаг гэдэргээд тэгж тоглож магадгүй те. Тэгвэл нэг үзээтэй гейм гарна да. За Nisha түүний эсрэг түүний X баг. Амтдаа сонирхцгоё. Зарим нөгөө талд гэх юм бол Team Secret-ийн талд ямар херог хүчин зүтгэж байгаа илээ? Ямар херог нэ? Ямар тоглогч? За бүүм юм байна. За бүүмийн хувьд Nisha-г орж мэдэн зам дээр явахаар болсон. За Crystallis still
Багта байсараа. we're going to need to see a little bit more in terms of claiming space from Resolution and especially from Crystallis, who I think in this team relative to other carries has taken Манай үзэгчд бол тэгээд overall. So that dynamic change we'll see. Like, are they just going to give Boom a lot of space and be like, yo, just play like Nisha? Or is it Crystallis, you're going to be playing more hard carry now, Boom, you're going to be playing space making? That's Yes, my I- biggest гэж бодоод байгаа шүү дээ Liquid багийг Any хожно гэд. player who plays in Secret, I think especially like all these young ones. So I think Boom has a lot of space to grow. I think right now he does play very similar heroes as Хэдэн минутын delay тавья гэж байна. За шууд амжуултыг хөргөж байгаа. I don't think he can За refresh хийчих бүр нүдэн дээр чинь. За ингээд шууд амжуулалт боллоо. control them the way he would За want голд to. нэг ч уншаагүй. Over the course of maybe the first DPC, the second, I think he can get really close or do even better. All right. Well, then let's have a bit more chat. We've talked about in. Юу ч гэсэн драфт харж байгаа сайхан битгий та. Яа, ривэвал. But what about between? За битэн ёндоорох болтгоо бай. За би бас сумыг өгөндөө өгнө. Yeah, that's a good question, right? Because we haven't seen them play. Хүмүүс бас тэгж жагаад Liquid хожин гэж бодоод авшгүй надтай ажиллах. On the way here, we're talking about okay, like what has actually changed, right? Because the patch hasn't been that big, and a lot of the stuff that we're running, you saw in the last series, it's a lot of the same stuff, right? For a team like. За тэгээд Монгол ахын дүүстэй бол энэ нэг тагт чамаагүй тайлбарыг бол хүргэж байна. Like in popularity has been like offlane Razor. I don't know if these teams are going to run that. We've seen some carry Lina. I think that is going to be a very contested hero this series. That's probably the number one. Treant could be a thing. And I don't think either team really wants to play the support Reiki. I've just got a vibe that is not something Puppy would think is good, for example. Yeah, I saw one of them like play against some of their Be more pubs, liquid, but I think За they're шүний way минт away from a little bit. I Албаатар think баян maybe бэлгээ. Treant, the Ember in the mid lane, За бүгдээрэн дэс шүний минт. Rider. I think За that бүүм is чинь making энэ it билээ л gonna be гэж байна. highly За contested. бүүмийн хувьд гэх юм бол I actually want to touch on that tree a little bit. We just saw the Tundra. та бүхэндээ мэдээллийг нь хүргье. band. Is this maybe За Secret багийн шин тоглогч. in Europe? I know it's За, only boom. one team. I mean, sorry, За two түүний teams хувьд. we've seen, and it's only one series, but could that За be Immortal as 66 юм байна. seeing post forwards За have Check impact? тоглогч юм биш үү? За өмнөх багуудын судлаад үзэх юм бол I personally don't think Treant is going to be that big of a deal. But I mean, Really? I'm ready to It's be. so I'm ready to popular. за Gaming Gladiators гээд багт бол хүчин зүтгэж байсан тим тоглогч юм байна бүүм гээд. За GG Gaming мэдэн шүү дээ. Алдартай баг. We've had SEA seasons with Treant, especially with Zephyr, just making that hero very popular in Europe. За тэгээд Secret-ийн зүгээс Brood Mother I think the European playstyle ороод ирчихсэн багийнхан сонголтонд to Treant харин Team Liquid-ийн зүгээс бол за Doom багийнхан сонголтонд орж ирж байгаа юм байна. very static, very Yeah. slow inherently. And I feel like he doesn't utilize farm as well as other heroes until he reaches like this breaking point, which fives often don't get to. I think Treant as a five becomes amazing when he has like Ags and maybe you can also go for some dagger That's very builds that farm. can be За шүний мэндээ өсгөрөөдөө хай. I mean, maybe Сайн some уу other brother. would love to do that, right? За Монгол ахын дүүстэй бүгдээрэндээ шүний мэндийг хүргэе. Let's just grasp for like 20 Get some minutes. farm. За Лина бандагдчихсан юм байна. Liquid дээр. За Линаг угаасаа оруулж ирээ тэрэггүй. Угаасаа бузар. But for me, this is not the two teams that are going to run that hero. Энэ патчны хамгийн шилдэг хүчтэй байгаа carry гэж хэлж болно. Харин Team Secret-ийн зүгээс за 2-1 харьцаатаагаар хожинл гээд байгаа. За Team Secret-ийн зүгээс 2 дахь бангийн пейсер ямар баатар орж ирэх бол хамтдаа сонирхцгоё. But here, yeah, I mean, we'll see here if Secret decide to ban it. Will we see it picked up by Liquid? I do think we'll see it in at least some of the games. Yeah, nothing too surprising. За 2 өнгөрч багт notification дугаараа сэрээчих юм аа л гэж байна. За тэгээд 2 өнгөрч байгаа ч гэсэн ингээд Yeah, Хөвөлтийг so үзэж байгаад бол once again, баяртай байна. surprised that Thank that's you, the- I feel like Skredu. that's just gonna be a ban from both За teams. учиртай л байна да. I'm surprised that the team with the first pick banned this. А миний сум авах гээд байгаа юм шүү дээ ингээд. I have a little bit Хүмүүс of a hard сэрч time мөрөд just ахыг бодоход. placing Lina right now if it's an overall first pick in general, if you can just run it like that, because even if you can flex it from mid to carry, it's still very telegraphed in playstyle. Like the За тэгээд hero дундх нэг нь асууж цаагаарай. so За гол нь эрүүл мэндчүүд залуусаа. Эрүүл мэндэ хайрлаарай. aren't feeling that За би ч яг уу улсын хурлын гишүүд чиг тэгж яриад байхгүй юу. they don't really care about it themselves. За эрүүл мэнд чухал шүү залуусаа. Yeah, I think there's Гол also, нь like, та эрүүл байх юм бол тэгээд first pick and you're like, okay, we're not тоглолтыг comfortable enough to хэдэн pick ч it удаа on the first pick үзэж ourselves, болно. but if they get it on 6-7, like on the second pick stage, За өгөхгүй л байх юм бол болно доо. so strong there, so it's like, Гол okay, нь эрүүл we'll ах second pick, хэрэгтэй. then they'll do the same. We're comfortable playing against first pick Lina, but we'll take it later. Oh, Sin, what happened? I mean, I'm За happy Nisha. to be wrong. It's always funny, isn't it? I don't think За хоёрыг буцаагаад хамт тоглож байгааг харахад гоё юм шүү л гэж байна. Нэр энэ хоёр ч хамт тоглож байсан шүү дээ. Тим түүхтэй шүү дээ. Liquid нэлээд хүчтэй болчихсон юм байна дээ. Зайтай нэмээд дээрээс Nisha-тай яа. Liquid одоо дийлдэхгүй юм дээ. Yeah. like that is the player in the game that will, for whatever reason, enjoy this hero the most.
Liquid нэлийн хүчтэй болоод ороод ирчихсэн. За Мату гарцсан шүү. Мату гаргаад тэгээд Нишаг оруулж ирсэн. Мату ч н одоо ингээд тэтгэвртэй гарч байгаа илүү юу вэ? За Secret-ийн зүгээс за Razer болон Trend Protector гээд хоёр баатар орж ирж байгаа юм байна. It's a hero that Trian doesn't like to play against, Razer doesn't like to play against it. Even if you don't lane against Bat as Razer, this hero makes it really hard for you to play. It also kind of means that Razer can't really be mid. If Razer is safe, then you can try to put it off. За нөгөө талаас Team Liquid-ийн зүгээс бол Bat Rider болон Rubik гээд хоёр сонголт ороод ирж байгаа. За гай болж болно доо Rubik-ийн хувьд бол за Trend Protector-ын 3 дугаар скиллийг нь булгаалчих юм бол тэгээд Power-ыг хамгаалаад гай болоод тоглоод авах юм байна. За тэрийг бол Liquid-ийн зүгээс сэтгэж Yeah, so I think that could be like a good swap up of Razer. You're like, oh, I don't really care that they have this bad rider. I can just go offlane. За харин Team Liquid-ийн хувьд Coin of Pain-ыг оруулж ирж байгаа бангийнхаа сонголтоор. За Papi God гээд байгаа биз галбаат. Тэгж хэлж орж ирэх юм уу бородор. За Papi ч угаасаа л God штэ бро. Ратан. Is this with or without a hood? Because I think you want the hood too. You want cloak, shard, bloodstone. Papi-д бол Enchantress-ыг өгч болдоггүй. За энэ тоглолтын дээр бол Papi-гийн Enchantress-ээс бол ерөөсөө айхгүй байгаа юм байна. За Team Liquid-ийн зүгээс бол за Lina Doom, Cop гэдэг ерөөдөө 3 хүчтэй баатрыг бандаж байгаа. Nisha-г бол сайн мэднэ. Team Security үед. За Nisha-гийн баатрыг оруулж ирэхэд ярилцаж байгаа бол тоо. Razer in any of the other two lanes. So if you feel like you've cornered Secret there already, there's solutions for him in the carry position as well. Yeah, like this is a good way you can go about because you're like, okay, Razer is a quote-unquote flexible hero. He can go to multiple lanes, but now you're like, okay, we have bad rider. За Nagasairing бас бангийнхаа сонголтоор оруулж ирж байгаа юм байна. Team Liquid багийнхны хувьд. Well, if they put Razer here, then he's not happy either, and then you Яг хэлэх гэж байлаа. Enchantress амар шүү гэж байна. Олон Papi-гийн Enchantress chain гээд баатрууд бол давуу талтай штэ. Ямар давуу талтай вэ гэвэл надаар хэлүүлдэггүй мэдэж байгаа. За тэгээд carry role дээр тоглож байгаа тоглогчоо ганцаарнгийн lane дээр нүлдэж байгаад өөрөө jungle-дод явчихдаг. Ингэснээр илүү ерөөхдөө core hero бүтээж өгдөг дөө. За тийм л давуу талтай байдаг. Okay, so back on track here. Naga ban for Liquid, I guess. I suppose one of the carries that fares pretty well against Bad Rider overall, I would say. Don't know if there's much more depth to it than that. За Team Secret-ийн зүгээс Faceless Void бандагдж байгаа юм байна. Нэмээ дээрээс нь Beast Master-ыг бандаад өгсөн. Харин Team Liquid-ийн зүгээс бол за Invoker болон Nagasairing бол бандагдж байна. And I guess it's pretty cool if you look at Secret's draft. It's not too telling yet, but you could have this like 3 armor on some hero. За Secret-ийн 5 дахь бангийнхан сонголтоор ямар баатар орж ирэхийг хэдүүлээ хамтдаа харцгаая. I guess we didn't really cover that. First pick Rubik is not. За first pick Rubik байсан тэ нэрээ ёо. Ямар үзээтэй юм бэ? Хоржоонтой. За Secret-ийн бүрэлдэхүүнийг асууж байна. За Secret-ийн хувьд гэх юм бол за мэдээж Papi ахлагчтэй. За Papi бол капитаны хийчихнэ. За тэгээд Заяц байгаа. Boom гэд тамирчин бол мэдийнхэн зам дээр явах юм байна. Resolution гэд тамирчин бас offlane-ийн зам дээр явна. За Crystallis carry role дээр тоглоно. За team бүрэлдэхүүнтэй шүү. За Papi өөрөө position 5 дээр тоглодог. За team тамирчин. За түүний авдаг баатруудыг нэрлэх юм бол Chain байна, нэмээ дээрээс нь Enchantress байна. Maybe my eyes aren't working. Yeah. It's just this is like the least surprising team to first pick Rubik is my point, right? Like Ражорч гай болж байгаа даа л гэж байна. Үнэ гай болохын хувьд болж байгаа. Гай болохоор барахуудаараа зорын хувьд. I would love to play clock this game. That is a very Юу вэ? Nisha Liquid руу орсон юм уу гэж байна. Тэгсэн brother. За яатсан Nix-ийг нэрээ хідүүлээ мартаж болохгүй те. Hito A bro гэдээ орсон байна. Ороод ирсэн байна. За A bro юу вэ да? Show to Furi. Nice brother. Тэгээд бүх үзэж байгаа ахын дүүстэй баярлалаа. Бүгдээрээ гоё реакшнуудад дарцгаагаарай. Team Liquid-ийн үед
you are a hero that За Clockwork бас оруулж ирж байгаа. Нэмээд дээрээс нь Nature's Prophet-ыг оруулж ирж байгаа юм. so Razor just gets pushed away. За and Nature's can't connect with the Prophet targets he wants за to. мэдээж So I just think carry role-ээр тоглох бах. I think like Liquid's drafting right now is very good. I'm very happy with it. Like if I was them, Clockwork pick feels great. You're Misha, as we touched on. Мики хоёрыг харсан чинь Prophet is kind of TI-ийн үерх box reaction санаанд ороод байна гэж байна. talk about where you make more lanes where Razor Нэрээд гисэн те. TI-ийн үер чинь бас их юм болсон дөө. in Spain as the natures the tempo Их юм болсон. very nicely with Bad Rider Бас too. хөгжилтөөч зүйлүүд Yeah, болсон. I'm really liking Liquid's draft so far. I guess they wanted some way of taking tower. Fort Spirit-ийн нэр лагунадад deny хийсэн те. Рүүн авахын тулд рүүнийг нь deny-лчсан байсан билүү. За мэдийн зам дээр л тиймэрхүү юм болсон. Нэг нь бүр айгүй ууртай царайтай гаргаад нөгөөх нь бүр инээч минь нэг айгүй хөгжилтэй байсан тэр бол entertaining. Very good. What about this Ember pick? Like Матуучин зэрэгт явчихсан те нэрээ их орноо хамгаална гэд. you're annoying for them. You Сопил нэр үний ярьчнаа. But That's pretty good against you. yeah, so like if you go Заяц Никс орж ирэх үү? not a very good matchup. Do you think there's a way Заяц Никсийг бол тэгээ TI-ийн туршид бол үдсэн дээ. intention of going mid? Никс нэрээ айгүй хүчтэй байсан те TI-ийн үер. Too good for them. Айгүй хүчтэйсэн бүр. Some sort of, Nix. puppy knows Nisha best kind of thing, and he's like, if Nisha Виндетагаа дарж алхаж байгаа тал тэгээд спайклаад бариад авдаг. I think Nisha plays Гурван нэг better баатраа than барьж авдгаар онцлогтой. in a way it's not Энэ тоглолтын дээр бол Батрайдерыг барьж авахд it has like гоё the яригдчих way байна. I see Nisha sometimes explode and just take over games. I feel like it's harder to execute on bat, especially with some of the counter matchups that are here. Like the Bane can be really annoying for you. Just За Boom гэдэг тоглолтыг тоглогчийг бол би Digit Basing гэж хэлсэн шүү. Мөн хоёр баяраа. ATT илчихсэн байсан. Maybe this is some sort of a thing. Ган хөдлөг жоохон андуурсан юм шүү гэ. These heroes aren't locked though, right? Bat could be 3. Сум нь хаашаа юм бэ бро гэж байна. За драфт нь дуусаагүй наа бротон. Умиг би тэгээд драфт дуусны дараа өгдөг байгаа. Excellent idea. Then you kind of have to show your hand at some point. Yeah, I'm really gonna I like the draw band by the way. I think the draw ban, yeah, it would kind of bring their whole lineup together. I think for now, Nature's Prophet is За Secret Band сум гэж байна. in the offlane, and they'll just pick a carry. За энэ яагаад But I'm болчих I'm вэ? very fixated on this Ember Bad matchup. Because this mid lane, I think in this matchup is very important. We've seen it in many other games too. Because the mid players are the ones who set most of the tempo in nearly all the games we see. And this matchup is super damn volatile. За түр хүлээж байгаарай техникийн ишүү гарлаа. And I guess that's one of the downsides as well when you pick Treant. It's not like he's going to rotate and help He can. very effectively. He can put a living armor, but Bat generally doesn't care. Өнөөдөр хідээс хідэн сум оноо гинэ. Ер нь бол сумууд дандаа аваад байгаа. And also, I guess we didn't really cover this. What do you think about secret support duo in general? За YouTube гинэ Facebook-ийн лайв бол асуудалтай болж байгаа юм байна. In general, Yeah, I think I'm not a big fan of that. За тэгээд YouTube-ийнхаа Something like Clock Rubik looks юу үгүй та. Yeah, no, for sure. I think they're both Link-ийг нь үгүй та. maybe a bit similar. Like they sit in side lanes and try to set something up, or one guy defends. Тэр түр хүлээж байгаарай залуусаа. It's, I'm gonna call it a puppy special. I'm sure this guy knows what he's doing right. He's played 2 million games of Bane, 2 million games of Tree, and he's like, yeah, Zayats, bro, trust me, this is good. I guess Zayats is Tree, right? I think so. We thought it was going to be. No, Puppy, it's but gonna, it's Zayats. It has to be with Razor, most likely. So they're kind of. За Facebook-ыг ингэдэг байхгүй юу? Okay, so it is indeed going to be a За more- түр хүлээж байгаарай залуусаа. not a Nature's Prophet carry rather. One of the good carries against Morph or against Razor, you turn into him, you steal the link. You can either link him or someone else if you see the play there. Turning into Ember is also really powerful. Slight Chains is amazing for his team to follow up. So I like it, and when I look at Secret's lineup, I don't see many obvious ways for them to pressure Morph in lane. I don't think their heroes do Yeah. particularly well against him, and even when it comes to catching him on the map, it's only really the Bane you've got to worry about. This is a damn good morph game. It's really Spectre good. last pick? What is it? No, Lycan. So it is. За сумны хувьд гэх юм бол offlane. Do you see a little bit more of the direction the secret was going? Team Liquid за нэмээд Morphling-ыг оруулаад ирчихсэн байна. Харин Secret-ийн хувьд за Resolution-гийн like нь байна. Нэмээд дээрэс нь Ember орж ирж байгаа Boom-ийн. За Papi-гийн I feel like Liquid have been яа Ben орж ирж байгаа юм байна да. Crystal Ace-ийн in this draft, Razor. most of the way, if not the whole way. I do think Lycan is За an түр interesting хүлээж choice. байгаарай I don't think залуусаа. Liquid have particularly good heroes against him. So on Wait a particular minute. matchup, he fits really well. And on tying Secret strategy together, I guess sometime in that mid game they want to really group up and get something done in a big way. I think Resolution's lane has to go well though. I think if Lycan falls behind, this game just stagnates and the Morph wins. Yeah. To put it really simply, Dota doesn't generally work that way.
Sometimes it's More should have a pretty good lane against I Lycan, think so, right? So I do think Lycan last pick is pretty cool. It's nice with Ember. You have like this minus armor with a lot of right click, and the tempo is cool too. I could have seen a tide there as well, but I have to agree with Sind. I think Liquid were one step ahead. Their draft looks pretty bonkers. Like if I like it. I would take their draft every time. All right, well, Liquid seems to be favored here on the panel. Gonna have to see where our casters put their favor as it is Fogged and Lyrical. Thank you so much, Nat, and the panel. Oh my god, I can't wait. This За Facebook асуудалтай болсон. За тэгээд YouTube дээр үзэгчтэй цуглуулъя гэж бодлоо. You had a lot to say about this draft. What's the quick little rundown that you got of it? What are the things you're looking forward to? Speed, right? It looks like both teams are looking to play very fast, not really cooldown reliant for the most part. This last pick, Lycan, I haven't seen too much of the hero, if any, so I'm looking forward to see what it's going to do, how much it's going to be able to set tempo, because it does feel like at some point they will be having to play faster on Secret, because Liquid's draft, the scaling on Morphling looks like a pretty За тэгээд YouTube руу орж ирсэн баха. Very scary indeed. За Кочко билүү дээр гарсан юм уу гинэ? Кочко ч стример үсттэй. Кочко ч ер нь бол бас тоглоод байгаа сурагтай байсан. Кочко гээд ер нь бол PMA guy. Айгүй positive team guy юм лээ. Тэгээ сумыг бол би баг Secret дээр өгчдөг юм уу? Secret-ийн драфт надаа гоё яригдаад авчихна. За байж байгаарай. Сумыг харах өгөөгүй. Сумыг ерөөхдөө болгоомжтой өгөх хэрэгтэй. За Liquid-ийн драфт ч гэсэн бас гоё яригдаад идэг. За Liquid дээр өгсөн чи яах вэ? За Liquid дээр сумыг өгчдөг юм уу? За Liquid дээр сум явсан. Гэхдээ ерөнхийдөө бас драфтыг нь хараад үзэх юм бол Secret-ийнхан бас эвгүй л харагдаж байна. Papi-гийн Bane орж ирэхээс гадна за Boomy Ember Spirit нэмээ дээрээс нь Crystallis-ийн Laser гээд бас л эвгүй үзэт харагдаж байна да. Дагаад ороод ирлээ гэж байна. Юу гэж та нарыгаа мөрхөв те? Facebook асуудалтай болсон. За тийм учраас тэгээд би стримийг бол үргэлжлүүлээд YouTube дээр хийж байна. Үнэн ч үзэгчтэй бас баярлаа. За Papi. За налах гэсэн орлогон дээрээс за шийдгэлд явагдаж байгаа. За Insania фүрцүүдийг бол дуургалаа ингэснээр. Scary stuff there, for sure. So resolution, the last pick with the Lycan, this hero obviously has had, За Boom. a little bit somewhat in terms of the recent patches and stuff. What do you think it is that they? За мэдийн зам дээр Nisha дамд явж байгаа юм байна. За Boom mute. За Slide of Fist гэсэн скиллийн тусламжтайгаар тоглондоо. За гэхдээ за Magic stick-ийг авсан тохиолдолд бол Nisha жоохон хэцүү явах баг. Nisha мэдийн зам дээр гүөх юм байна. За мэдийн зам дээр Nisha болон Boom-нар явж байгаа. Одоогийн байдлаар бол аюулгүй, хоёулаа гайгүй явж байгаа юм байна. Харин Nisha-гийн хувьд бол жоохон ер нь бол дутагдaltaй линээр л явах. За Boom болол тэгээд сайхан Magic Wand-ын charge-ыг бол өөр дээрээ цуглуулад авна. Nisha-гийн Napalm-ын тусламжтайгаар за доотлын зам дээр Insania болон Zayn-аар. За Zayn Nisha хоёрыг бол нэг багт харах сайхан байна. Нэг багт харах бол сайхан байна. За Papi ерөөхдөө яаж тоглохоос тоглолт бол шалтгаалаад байдаг, талтай байдаг. За Lycan-ыг аргалах гаргалгаа байна уу Liquid гэж байна. Lycan-ыг ерөөхдөө аргалах гаргалгаа бол байгаа. За Zayat Хоо Zayat гараад явж байгаа юм байна. Тийм бол зөрүүлээд Crystallis ороод ирсэн. Static Link-ийн тусламжтайгаар 32 damage-ийг бол өөр дээрээ стаклаад авлаа та. За мэдийн зам дээр Nisha бурхан минь соло килийг хийж байгаа юм биш үү те. За тэгээд ингэснээр Team Secret багийг хэнийг атснаа хар гэж байгаа юм шиг тоглолоо. За буруу үнэл алдсан юм да та нар. Буруу үнэл гаргасан юм да гэж байгаа юм шиг. За дээдлийн зам дээр айгу. Харин доотлын зам дээр Insania болон Zayn-аар явж байгаа юм байна. За бурхан минь саяны Nisha-гийн гил ямар амар хэвээ те. Хэнийг алдснаа хардаал гэж байгаа юм шиг. За Insania Zayat-ыг
Үйлдэлд бариад авсан бол зай. За хөөргөн дэмэжийг бол түнд учрууллаа. За дээд зам дээр Микки бас фри фарм яваад байгаа. Тийм бол заяац. За тийм ликвидийн зүгээс бол сайхан эхлэл бол явж байна. За сум хаашаа гэсэн ингэнэ. За ликвидийн талд бол сумыг өгсөн. За өөрөө гарсан гинэ ер нь бол. За өөрөө гарсан ч бай тэгээд багаас нь хөөсөн ч бай тэгээд Nisha бол хэнийг алдснаа хар гэж байгаа юм шиг л хийлэг бол хийлээсэй. Соло хийлүүлсэн хамгийн гайхамшигтай. За тийм учраас бол сая тэгж хэллээ шүү. 3-аар бити ойлгоороо залуу минь. Стресс хэрэггүй. За тэгээ тоглолтоо эргээд үзцгээе. За бүүм. За слайд оф фистиг бол спамлаад тоглож байгаа. Бүгэн юу. За Nisha за ранж тэр авсан гэдгээр бол давуу талтай юм байна. За дахин хийлэг хийх гэсэн орлогыг хийсэн боловч за бүүм юу маш ухаалаг типиг бол хийлээ. За 4 дахь минутын water руу гарч эхэлсэн бол Nisha-гийн хувьд за секюрлээд авах түүний хувьд. За бүүм. За доотлын water руу нэг бол секюрлээд авч байгаа юм байна. За бүүм. Яа энэ ямар хорчоон то грип бэ те. За тэр микро скиллийг харсан уу та нар? Ямар хоржоонтой юм бэ? За лейн дээр ялаг зогсохгүй. Бөөнти рүүнийг нь бол динайлаад өгч байгаа юм байна. 47.5 өөр орчвол яах вэ гэж байна. Европ дотоо хэцүүтэй залуу минь. Европ дотоо шүү хамгийн гол нь. Liquid за дахин өөр киллийг бол хийж байгаа юм байна. Ингэснээр 3-ийн харьцаатай тоглолтыг их хайтаах эхлүүлээд байгаа. Никаны туртай эдвэнтэж Liquid багийн тал дээр байна. Crystallis Static Link 2 левелтэй юм байна. Plasma Field ч гэсэн ялгаах 2 левелтэй. Sprootlууд бариад авсан бол Crystallis damage өгөөд гүйж байгаа. Insania pullback хийгээд за Crystallis-ыг унгаах уу? Яа, за яцсан 3 дугаар скил хүчтэй байна. За багийнхаа үнийг хийлснээр бол амиг нь аварлаа. Is crazy. I look at the last hits. I mean, 37 on Morphling. He's not only getting free farm, he's getting the wolves as well in some situations. За дээдлэн дээр Papi. He is so focused. Арснаа саяны Papi-гийн зургийг харалтаа. Ямар амар фокус хийж тоглож байна вэ? Papi. So focused, guys. But he's pushing him out and now they're securing the power rune again. Nisha, he's got lasso at the ready and moves in looking for Midin зам дээр lasso холбогдсон бол бүүмийн хараахан 6 өрөөгүй байсан. За тийм учраас унах боломж бол байсан хэдэж гисэн. За Papi бууж ирснээр амиг нь хамгааллаа. At this point also that they can start they're actually the ones that can start moving the supports out of those side lanes because their side lanes can't actually really be punished too much. The Furion can, Nature's Prophet could. За boom. За slide of fist болон сэрэг chain хэргэлжсэн байсан учраас унахаас өөр сонголт бол түн даалгаа. Remnant авахд ганцхан level дутуу байгаад байдаг. Бас тэгээд дээрээс нь ийм хүчтэй байгаад байдаг Liquid баг хувьд. За наалж байна. Стан байсангүй шүү дээ. Энэхүү хоёр баатар нь хоёулаа стангүй баатар. Resolution Dominator босох юм байна. За Микки за веб формат тулгаад тоглож байгаа. За ерөөсөө Morph буюу Ultimate skill аваагүй түүний хувьд. Хэрэггүй гэж үзэж байгаа бололтой. За доо зам дээр Insania барьж авсан бол дахиад pullback хийгээд Crystallis-ыг унгааж байгаа юм байна. За Boxy атака шилжүүлж чадсангүй өнгөснөр унсан. За заяац.
За ялгаагүй бас Naturals Grasp хийгээд хийлийг нь авах л байсан юм байна л да. I mean, they probably can't even pressure the Morphling Mickey anyway, but За килээ харьцаа нэг та боллоо. 3К network advantage. Liquid багийн тал дээр байна шүү. I mean, it looks small of a lead, but it's a pretty Яа, хоржонтой гейм. Хоржонтой гейм. Secrets is the lineup that wants to have the early lead versus this type of draft versus this Morphling, but За тийм бол Crystallis. to an excellent start. Maybe they За get some Plasma Field, Static Link. За дээр өөхсөн зай. Налах гэсэн орлогон дээрээс шийдвүүлж байгаа. За ингэснээр килээ харьцаа 2-та боллоо. Goes down a much needed reprieve for Secret. probably wanted Crystals to get it, but it happens. yeah, At least he dies. You know, you don't want to miss. Хийлүүдийг эргээд хийгээд тоглосоор л байгаа. That's true. Fair enough. Хоржонтой гейм. Үзэтэй байна. Like you're talking about more the dynamic of this За Morphling бүүм юу? having a complete and total free farm type of За game. дээдлийн дээр Мики болон Resolution нар. Multiple times. За Мики Relative to the, you know, the other cores like I was mentioning before, what he's playing against the Ember and the Razor, you're always going to have a pretty good matchup as a Morphling. За тийм бол килээ харьцаа лэдийн 2-та болж байгаа юм байна. 2К network advantage Liquid багийн тал дээр байгаа. Out, at least versus Nisha. За Searing Chain-ийг хийж байгаад налаад гараа явчихлаа. And that, of course, is going to be potentially there. Although should be able to see him come in. За Resolution On. яа гарч явж чадахгүй. За энэ чоныг яаж аргалах вэ гэдээ асуугаад байсан бол ингэж л аргалах гэж хэлэхээр байна. Towards mid too and Нэмээд дээрээс нь ласоч байсан. Ласоч хийсэнгүү. Travel already finished up for Баскетээ хатгалсан. looking to even go for boom. Insane was making the move, but can't quite. So yeah, all three lanes looking dominant. Supports having an excellent start on Liquid. Secret gonna have to start The Papi. moving the supports around to try to get some type of counter ganks here, but it's still not easy. And the He's not so happy. Papi is so focused. farming, and how the hell do we actually slow this Morphling down? За Мики дээдлийн зам дээр бол сул фармдаад байгаа. task, but За фармдаад идэг нэмээд дээрээс нь Dominator that Эвлин гисэд идэг. Лейн гаргаад идэг. Фалкомплитиг үүгээд идэг. pressure the За яашаа босгох юм бэ? Мики гэвд. It feels like that's sort of the next big strength that they kind of have coming their direction. За Crystallis. Rezo's probably gonna have to just be За the- Plasma Field болон Static Link 2 скилийн тусламжтайгаар одоогийн байдлаар лейн дээр гайг үгүйгээд байгаа. Мики орж ирсэн дээ. Strength Adaptive Strike шийдсэн. Papi гэвд From the tree. хөөж байгаа юм байна. За яц. Happening. Yeah, they just walk За 2 дугаар скилээ тулгаа тоглосон бол бүүм. Баригдлаа та. Ямар өндөр дэмэж глаасанаас авч өгнө вэ? down the cogs push. За Cog. Tries to remnant through and get away. За дахиад дистанцнаар за килийг нь авч байгаа юм байна. За Boxy маш гайхалтай тоглолтыг харууллаа. За тийм бол Nisha наалх уу? Наалч байгаа. За эцэг давхар унгаалаа шүү дээ. Boxy энэ тоглолтын MVP болох уу? So they want people to buy their support pack. Look at that spam of their own. За Resolution-гийн хувьд гэх юм бол Later creep too. за чоннуудаа гаргаад гүүгээд байгаа бол Cylinders. They are killing it. гайгүй. I mean, За 2-8 гэсэн кил харьцаатай байгаа юм байна. two ways about it. This is not gone the way that they wanted it to. No, and Nisha actually has. Okay, it's just a single ancient. Яа үзээтэй гүзээтэй гейм. Well, his last was on cooldown now. That big hit from the Wrath of Nature, I think that caught Boom off guard. It's a 5,000 gold lead. Morphling solo taking that tier 1 tower up За there. 5К network advantage Liquid багийн тал дээр. Still. За сумыг бол би Liquid багийн талд бол өгсөн. Now, he is caught a little bit in no man's За land, гэхдээ Оц нь хэд үснийг бол мэдхгүй баг байсан ч гэж магадгүй. За энэ ч Box унсан да. За килийг нь Resolution, the one that gets the last. за Resolution хийж байгаа юм байна. At least it's a kill. I was like, he has a DD on За, him. цаая. This might be the moment where he might just have Orchid one of YOLO for one of the cores. Malevolence-ыг бол босгоно. Not going to be the case. That DD will be. Insania Pressure's going to come State down. of Feast-ийг нь Box хулгайлчихсан байна. start getting the Энэ push. хулгайлч And нөхөр. seeing the items already start getting queued. So looking to counteract that Ember, they do have a bit of limited catch in a way on the side of Liquid. This Orchid will make every other spell easier to get on top of him. За яац. Zayat's obviously one good thing that you can also do with this tree it now is Ер нь бол Tyrant Protector дээр ганц хийж чадах зүйл гэх юм бол 3 дугаар скилийн тусламжтайгаар тавруудаа хамгаалах л байна да. За тэгээ зөксөхгүй бас багийнхаа хүмүүстэр хийлийг оруулж өгч болно. keep their towers alive. Yeah, it's only the level 1 living За armor. Nisha дээдлийн зам дээр гүйж байгаа юм байна. Nisha-гийн хувьд More. So we'll Big side механ сонголтоор slow heal on that tower. оруулж ирэх гэж байгаа Big. As Nisha За 12 минутын power rune-ыг за boom that finds another сайхан секурлэд бариад авсан. this time За for тийм бол Заягийн хувьд за Orchid-ыг оруулж ирнэ дээ. that Orchid. They still feel somewhat comfortable just sitting pretty on their lead.
can definitely look to make aggressive moves now. Lasso's back at the ready. They have Wrath in nature, so Liquid. За доотлын зам дээр заяац модны дунд орчход өөрөө мод учраас тэгэд хараа зогсоод байгаа юм байна. Number advantage, but even then, they are quite behind already versus За зай. these strong cores. Yeah, strong early game cores that is. За таврыг бүшлэх үү? Залуу минь. Also has sleight of fist. За хараахан шууд бүшлэхгүй яваад байгаа. That's a pretty easy jump, and in fact they Заяац мэдээллийг бариад авлаа шүү дээ. Боксигийн дахин нэг кил дуурахад боорхон байна. Боксигийн хүүг шот. Яа 3-9 боллоо килээ харцаа. 5к нийтвэрт ядвэнтэй жалид үүссэн. Should be careful. They actually get it on him. Энэ янзаараа тоглох юм бол гэж хэлж амжилтгүй бүүн баригдсан гэдээ ч гэсэн унж байгаа юм биш үү те. Нишагийн молотовн дээрс шатагдаад унлаа. За мэдийн зам дээр дахиад Мики. За Папи дээр дэмэжилж байгаа бол за урд нь телепортлол гараад ирсэн. Хойноос нь Rocket Flare-с мэдээллийг авснаар килийг нь Мики авч байгаа. Йой. Зогсоохын аргагүй энэ хүү багийг unstoppable байна. За яа overgrowth-нд баригдчихлаа шүү дээ. За resolution килийг нь авч байгаа юм байна. and that is something secret needed. They can't afford to give up that mid tower. No. Expensive hold though. That is both the Lycan ult as well as the tree ult to kind of defend that. За ингэснээр килээ харцаа 4.1 болсон. Just go right back with that nature's prophet. Doesn't have to really hesitate to go for the pressure. Yeah, like За resolution дээр all cylinders. за Weltimer босох юм байна. Slight, it's going to be wearing off soon, but it's actually one of the coolest things. I love when people do this type of play with the slight lift. Yeah. So one thing that I'm kind of curious about from you is we see this 6k gold lead, and there's times where drafts will kind of stall out. They won't be able to, take down. За тоглолтын 14 дахь минут 2 өндөр smoke commitment хийгдсэн бол мэдийн зам дээр заяац унсан килийг нь Мики авч байгаа. Just keep the snowball going. They can keep that pace going. They have the vision from Clockwork constantly to hunt for these little sneaky guys in the tree lines, and they have. За тоглолтын килээ харцаа 4.12 болохоос гадна 7к нийтвэрт ядвэнтэйч Liquid багийн тал дээр байгаа. He gets a little bit slower to join in. He can actually join for the pushes. He has Manta pretty much done. So yeah. За Liquid-ийн draft за тоглолт тамирчид Chains, puppy, за ярилцдаггүй байна. nightmare. on Үнэхээр the гайхалтай. They have the hoof stomp ready. За Hoof Stomp дарагдсан. За тийм бол boom Slate of Fist-ийг залгуулад хийгээд өгчихсөн бол Searing Chain зоогцсонгүй боксыг наалж байгаа. За дахин Searing Chain байгаа юу? Байхгүй Searing Chain ашиглаад авч шаардлага бол түүнд алга угаасаа кулээ унтаа байсан бах. It's also Slate of Fist болон Remnant-ийн тусламжтайгаар килийг нь авсан. his deaths for me have been like, okay, it's a good death from the clock so far. He's just making space for his cores, and they got what they kind of came for. They took, I believe, all of the farm around the. За Crystallis за BKB гэсэн айтмыг бол сонголтоор оруулж ирэх нь байна. Man, he's getting close to double the net worth. За тоглолтын тооны харьцаа 5.2 бол 7к турт ядвэнтэйч Liquid багийн тал дээр байгаа. За Nisha Level right now. за BKB-г авахар зорж байна да. These kills that they've gotten on secret have sort of За тийм бол Crystallis. damage coming in. За мөн BKB гэдэг айтмыг оруулж ирэх юм байна. To watch and wait and see За what амар байна шүү гэж байна. solution is to За this. Liquid гал гэж байна. Know what it is. Yeah, I I'm trying know. to find it as well this whole time. Like, okay, they have Enfeeble and stuff like that. Яа, үзээтэй байна. So you have no real counters versus him at all. As now Papi баригдчихсан. За тийм бол Puppy lives Papi for a bit, and наалхуу залуу минь. down, little За хүүг шодорж иж байгаа юм байна. Papi гарахгүй юм байна шүү дээ. Бокси өөрөө балрал. for free. Chrysalis has to run away. Явагдахгүй зүрүүлээ Даасог хийгээд өглөө. Даасон дээрээс килийг за хараах авсангүй resolution тон олчихсон хойноос нь хөөж байгаа бол Insania унгад туурхан байна. Insania унж байгаа юм байна. Crystallis TP-д тарьсан. Nisha балрах уу? he really wants to. As BKB байгаа гэдгийг нь бол мэдэж байгаа. Resolution-гийн safe shift дуусч байгаа юм байна. Boards have arrived. Zayat's hiding, but Заяац there is no real за унгад туурхан байсан бол унж байгаа. at the ready, but Килийг нь Мики авч байгаа юм байна. За килээ ярьсан ингэснээр 7.14 боллоо. Puppy, hello. See you later. okay. За Papi за дахиад баригдаж байгаа. За ингэснээр килийг нь за Мики авсан. D-ward, I think too. They already have the sentry on low ground. That one hurts. They have no vision. They have lanes got dominated. Oh, Яа. Liquid and Secret just has no way of really getting anything big back. За би хэлсэн шүү дээ те. Өмнө нь бол right? Boxy died, Insania died. They're not getting the cores. They got his eye twice earlier, but за зай бол тэгээд өмнө нь secret багт байсан. За тийм учраас тэгээд Liquid багийнх нь мэдээлэл олгоно гэд. Razor За Papi ингэж кал хийдэг юм аа. Papi ингэж тоглох юм аа. За тэгээд заяац ингэх юм аа, тэгдэх юм аа гэд. trying to get Ер нь бол уншиж байгаа. I'm not sure, but
regardless, it's been a bit of a rough Secret time bug-ын for the тоглогчдыг. to switch up their items because the game За is одоо so ингэ шүү big. тэгээ шүү манайхаа ингүүл тоглолтод тожихоор харагдаж байна эдэргээд. Liquid's just playing so oppressive. 9K lead, 7. I mean, this is one of the bigger leads I've seen at 17 minutes with this type of draft. With the Тоглолтын гил харьцаад 7-15 болохоос гадна 8K network-тэй адвантаж Liquid bug-ын тал дээр байгаа 2 өндөр smoke дарагдсан. За Nisha 2 раунд руу өсөд гараад ирж байгаа бол за яц модон дунд нуух зарлт байна. За яц. За яц. За яц Nature Stress Overgrowth байгаа юу? Overgrowth-ыг харах хийж амтсангүй зөрүүлээд боксыг авчлаа шүү дээ. Бокси. Бурхан минь. За Мике Unstoppable-ыг дуурж байгаа юм байна. Double kill-ыг өөрийн болгож авсан. За бокси doing so much in this game. За маш их зүйлийг бол бокси хийж байна. За kill ярьцаад 7-18 болохоос гадна 10K network-тэй адвантаж Микегийн Liquid-ийн тал дээр бол байгаа. За Микэ гэж хэлсэн ч яах вэ угаасаа Liquid bug юм чинь. Бокси бурхан минь. Сайн байна. За Insania. За Микэ. За Skadыг оруулж ирэх юм байна Микэгийн хувьд. Liquid харагдчих байна гэж байна. Тийм шүү, тийм. Liquid ч гэсэн яг хуучин болол айгүй хүчрэхэг байсан. За Miracle era дээр бол дийлдэшгүй байсан. За нэг хэсэг Liquid bug-ыг бол Chinese Slayer bug гэж хэлж байсан удаач гэсэн байгаа. Ээлжидийг дандаа ялдаг байсан учраас тэгж бол хэлдэг байсан. HD, IG Vitality, IG гэдэг ерөөдөө хятад багуудыг Liquid bug бол амархан гिचн ялцдаг. Хятад дотоогод бол ойлгодог. Анч Папи Бергт туурхан байна. Бергдад уналт бол явагдах уу Папи уналт явагдсан. За нэг support юм байна. Support гинэ. Trade юм байна. За 2-2 trade явагдсан. За тийм бол Resog-ийн хувьд shift-д дарчаад гарч байгаа юм байна. Яа маш өөрхөн байла. Бергдад шууд Remnant ашиглаад гарч байгаа. За Nisha, PKPT, хойноос нь Octrine Core-ыг бол оруулж өгөх юм байна. За энэ тоглоом бараг засагдашгүй л харагдаж байна да. Kill харьцаа 9 хөр болохоос гадна 11K network-тэй адвантаж. За шууд гарч байгаа бүүмийн хувьд гарах шаардлагатай. Ямар ч айтем байхгүй түүний хувьд. За дахиад боксигийн хүүг шот гай орчлоо. Baxter kill ярьцаа 9-21 боллоо. Өвдсөн бах та саяны хүүг шот. Өвтгсөн бах. За Helm of Overlord-ыг бол авсан байна. Helm of Overlord-ын тусламжтайгаар за Ancient Creep-үүдийг уруулаад тоглоно доо. За Мике Manta стайлыг алидээ авсан бол дараагийн айтмагаа сонголтоор Skadыг оруулж ирээ зогсохгүй бас авчихсан юм байна. За Ultimate Orb болон Point Booster авснаар Skadi орж ирэх нь дээ. За Rashonыг авах нь шинэ эхлэл энэ зүйл энэ туршилт энэ тоглолт за team Liquid багийнхаа Ages-ийг авсан. Potion Ages-ийг бас авч байна. Brand new Ages. They have got to try and just buy whatever time that they can, but the reality is that, you know, with bad bots, with NP, it's, I mean, clockwork, none of these things make it. Бас агнимыг авах нь. За жижиг байсан юм мэдтэй гэж байна. За team шүү залуу минь жижиг байсан. За арайч тэгж хэлж болохгүй хаа бродер. Энд чинь TI-ийн төвчний тоглогчуд ээ. Хэдүүлээ мэдээж хүндэл хэрэгтэй тийм учраас. За муу тоглож байгаа нь бол үнэн. Тэг хүндлэл байх хэрэгтэй. За заяац баригдсан да. За хойноос нь за бокси хөөсөн бол за заяац за TP out амжилттай.
гараад явчихлаа сая болол. За Мики Dragonless-ыг оруулж ирэх нь тодорхой. Ягаад гэвэл Blade of Alacrity гэдэг айтмаар бүтдэг. That usually says the whole tale of the game here from the early game. One tower taken up top. За мэдээхэн тэр хоёрыг авч Мики уурсаж орж ирж байгаад Папиг шийдгсэн бол өөрөө Разарын гиген дүрд хөрч байгаад Static Link болон Plasma Field-ийг өглөө боксыг өвд. За чонон дээр за hookshot connection болсон. За нөгөө талд Мики уурсаар Nisha орох уу орохгүй юу? За гайхаа зогсож үн Nisha гэвд гараад явах нь зүйтэй юм байна. Гараад явах нь зүйтэй. Got another support. It just continues to be the supports really mostly from Liquid. 7 of those deaths. 15 network advantage үүссэн дээ Liquid багийн тал. Тоглолтын 23 дахь минут. This might be one of them though. They are so comfortable in this one. Morphling at Mickey just 7-0-2. Бүр 16 network advantageтэй болоод ирлээ Liquid багийнхны хувьд. Тоглолтын 23 дахь минут. Just in that net worth. And phenomenal matchups. За push үргэлжилсээр л за мэдийнхэн таврыг за хамгаалж чадахгүй юм байна. За тийм бол энэ ч за яа боксыг шийдэж байгаа өшөөгөө авлаа. Бокси хамаг гайг тарьсан шүү дээ. Бокси бол энэ тоглогчийн хувьд гэх юм бол ур чадварх нь хувьд айгүй сайн байгаа. Нэмээд дээрээс нь MVP авна энэ тоглолтын дээр. Survived if he didn't do that, but I think he was trying to get a catch. But they get the tower, so Liquid continue to be incredibly happy with the game state. Агнимыг оруулж өгөх юм байна. Naturals Profit гай болдог Баатар. Тэстэж хүн гай л болно шүү гэж гай болдог доо. 20 левелэн дээрээс бол Sprout тийш идэг тайланттай болдог. Экснер дэд Sprout нь харагддаггүй дээ. Дагар дээсэн ч гэсэн гарч явж чаддаггүй. За тийм бол гээд зайгийн хувьд бас хугацаа байгаа юм байна. 20 level хүртлээ үдий байна. I mean, this Orchid is normal, but the shard into the Aghanims is something I at least haven't seen too much in recent times. За дээдлийн зам дээр, за мэдийн зам дээр Caster бэрэгдэх боломжтой Nisha хүл алдаж байгаа үгүй юм бэ шүү дээ. Урсаж орж ирснээр Papi шийдгүүлэх үү? Яа, Miki хүнээ маш гоё хамгаалж байна. Өөрөө ээжтэй учраас юунаас ч айсангүй Nisha-г амраа зогсохгүй дайныг авч байгаа юм байна. Бүү мунгад ойрхон байгаа бол resolution гарч авч чадахгүй resolution. За гараад явсан. За resolution-гийн master kill somehow дугуурлаа. Гэхдээ зөрүүлээд за Miki kill хийсэн, solo kill үгүй юм байна. Box kill-ийг хийсэн юм байна. Miki kill хийхэд нь тусаллаа. Miki ээжтэй учраас түнд айгаад ах зүйл байхгүй. 55 секундын дараа age expire болно. За тийм бол 2 ч хөөж байгаа түүнийг. Resolution яаж ингэж сайн тоглоод байна? Age-с бол албаар унаасан бах Miki-гийн хувьд. He's 8-1 and 3 in a game where they're down 17,000 gold. He's doing an excellent job. He's not getting caught. Age-с бол албаар унаасан бах. It's just not enough because the other two cores are just Угаас унах гэж байсан шүү дээ. 50 секунд дутсан. Бокси. За тэгээд тононд бариулж чаддаг байгаа учраас бас септрийг оруулж ирэхээр түүний хөвд бол шийдэж. За 26 дугаар минутын өөрөөн. За DD юм байна. За доотлын зам дээр гарсан. За мэдээж түүнийг нь хяах уу? Miki аавна. Ойлгомжтой. Бодлоод авах юм байна. За доотлын зам дээр за Nisha болон Zainer за хүрлцэн ирлээ. За Xidэж тэгээд Ember хувьд гэх юм бол маш гоё инстинктээр гараад явж байгаа. За Boxy за мэдээж урдаа орж тоглох баатар хэрэгтэй Liquid багийн хувьд. We'll see. They're kind of keeping their eyes on it. Up top, Zai is waiting. За Zayats. За Blink-тайгыг оруулж ирэх юм байна. За 400 голд туу. Дөрвөн дээр smoke дарагдсан. Crystallis-ийн мэдээллийг аваа зогсохгүй Boxy дахин нэг балыг тарихаар hook shot хийсэн бол
Энэ удаад за Мике за Monster Kill Streak-ийг байхгүй болгож байгаа. Тэгээ зогсохгүй double kill-ийг хийж байгаа юм байна. За Микегийн Morphling too strong. This guy playing too good. За зай фарм цаар. За мэдээж лотос оруулж ирэх юм байна. Going in. Unreal. I mean, again, this is one of the best starts that we've seen from this team in a while, and well, they move. За tier 3-ыг нь золоод эхэллээ те. This tier 3 tower here with the DD. Tier 3 унсан. За DD-тэй учраас таврыг бол амархан гिचэн зулгаач баг. Nice attack range there from Mickey. Of course, Grow Bow plus Dragon Line so he can actually hit that tower from. За бүүмийн өвд гэх юм бол тэгээд одоо л нэг айтем жиж ирж байгаа юм байна. Эвүүл болоо. My Storm гэсэн хоёр айтемтэй гүйж байгаа харагдана. I mean, can be spawning in about a minute, but secret they're just trapped. So game could just end in a fight outside here, or Liquid can play it. За Мике Сатаник. This guy's crazy. За Hookshot ороод ирсэн бол хойноос нь за B forum бол Adaptive Strike-ийг хийснээр киллийг авч байгаа. За яц баригдсан. Киллийг нь яах вэ? За яц өөр дээрээ 3 дугаар скиллэж хийж амтсангүй. За тийм бол Ember Spirit гарч авч чадж байна. Хоёрч Remnant-ийг waste хийж байгаа ингэснээрээ бол Nisha, BKB Pop байгаа. Boom дээр damage-лж байгаа бол Mike нөгөө тал Crystallis-ыг зулгаагаад чамчихлаа шүү дээ. GG-г зарснаар тоглолтын 28 дахь минутан дээр тоглолт дуусч байгаа юм байна. Well played guys, well played. Үнэхээр сайн тоглолоо Liquid багийнхаа. За сумч гисэн байгаа онлоо. Тэгээд бол тэгээд өмнөний үед бол тийм ч их оцтой байгаагүй. Би драфтыг нь харж байгаа сумыг бол өгсөн. Угаасаа Liquid баг дээр баг оцтой байсан юм байна лээ. Тэрийг бол сүүлд мэдсэн. За тэгээд багч гисэн сумаа авсан хүмүүстэй бол баяр хүргэе. За дахин нэг сумны эзэн боллоо. Maybe share those up, but I think Liquid kind of just they got everything they wanted this game too. The last pick Morphling for me also it's like it's perfect versus the cores versus the Ember versus the Razor. It's the absolute dream. So yeah, a little bit of a tough one coming in for Secret for the first game. Yeah, that's how it sometimes goes. But an impressive win over Team Secret. Liquid get a little bit of retribution. We'll see if they can keep it up in game number 2. But for now, let's head back. За best of 3 зурлын нэг дахь тоглолт дууссан бол одоо хоёр дахь зурлыг бол хэдүүлээ үзэх юм байна. За гал шүү гал гэж байна энэ. Гал про. Братан. Эмэгтэй хүн ч юм уу мэдэхгүй байна энэ гэдэг нэртэй болохоор. Liquid's draft more. We thought they were going to have good lanes, but I didn't expect them to just crush all three. And you look at Secret's strategy, you're 10 minutes. Тэгээд гал. What do? You have this Lycan that has to do everything. He's alone. Like Rezo is alone. You can see it even in the scoreboard. Like he had like what? He was 8-2 and 3 at the end, but it's really. За уг нь бол Facebook-ээр бас давхар явуулчих гэж бодсон хэдий ч гэсэн тэгээд Facebook-ийн хувьд бол интернетний асуудал бол гарч ирсэн Facebook дээр. За тэгээд давхар явуулж чадсангаа үзэгчтэй бас уучлаарай. Access гэж тэгээд пост гэж чадхатаараа хүмүүн түгээхийг бол хүссэн. За баг хүнд хүрсэн баг миний постны хувьд. Ихэнх нь тэгээд унтж байгаа ах та угаасаа. If there was one after losing those lanes, you know, you talked about the items. Was there something? I mean, I think at that point you kind of have to rely on. Эртээ гэж байна. Окей. Тэгвэл тэгээд Bratton Bro гэж дуудаад явчих л та. Өөс анхнаасаа тэгж дуудаж ирсэн тэгээд эмхтэй юм болоо гэж бодлоо бас. Нандэ гэдэг нэртэй болохоор жоохон confused болж байгаа. Like any sort of even match, you see Liquid were so confident they even started. Тэгээд дамлсан ёсоор бол та бүхэндээ кастыг үргэлжлүүлж хүргэж байна. За миний хувьд бол тэгээд өдрийн 12 цагаас за шөнийн одоо ингээд бараг 2 цаг болох гэж байна. За бүхэл бүтэн 12, 13. За тэгээд 2 цаг болчих юм бол 12, 13, 14 цаг бол каст хийх юм байна. Йоо. За залуу тултаад би дийлээд авах шиг байна те. За хөгшин байсан бол бас тэсхээргүй юм байна. За тэгээд залуу насаа бол ингэж өнгөрүүлж байна миний хувьд. Алтан цагаа бол та бүхэндээ зориулж байгаа. За үзэж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Донешн хийлгэсэн бас бүх хүмүүстээ баярлалаа. За нэмж тэгээд донешны айлаар дуурахыг хүсч байвал даасны дугаар баруун гартал дээд болон дээр байгаа шүү.
За маргааш каст хийдсэн бэ л гэж байна. За маргаашийн үерийг нэр хамтдаа сонирхох удаа. Маргаашийн үер гэх юм бол за хэдүүлээ чинь нэлээд оройл каста үзэх юм байна да. За маргааш 5 цагаас шершо лилган хоёрыг тайлбарлах уу эсвэл бол энийг тайлбарлах уу extreme gaming болон home гэдэг хоёр багийн тоглолтыг. За боин шүү боин бро гэж байна. Окей. 10 цагаас уг нь бол би энэ тоглолтыг тайлбарлахмаар байгаа юм. Гэхдээ миний би яриад дийлэх бах. Арайч 24 цаг каст хийж чадахгүй бах. Миний хоолойч гэсэн нэг эвгүй болоод ирсэн. Зарим үгээ хэлэхэд бол тэгээд жоохон хил ам орооцолтоод. Тэрнээс гадна тэгээд намайг анзаарч байгаа бол за үг хэлэх болгондоо бол агаар амьсгалаад байгааг анзаарсан баг. Одоо яах юу ч гэж хэлэх юм бтэ. Одоо ингээд энгийн ярьдаг штэ хүн чинь тэрнээс арай өөрөөр яриад байгаа зү. За нэг үг хэлчихэл агаар аваад дахиад нэг үг хэлчихээд агаар аваад. За тэгж тайлбарлаж байна та бүхэндээ. За энэ тоглолтын үг нь бол би тайлбарлахмаар юм байгаа юм. Артиц байгаа учраас би бол тэсгүй баг. За тэгээд маргаашийн тоглолтуудыг өгдөх юм бол за 4 цагаас энэ тоглолт байгаа юм байна. Extreme gaming болон home 5 цагаас бол шерш болон лилган гэдэг хоёр багийн тоглолт байгаа. Энэ хоёр алиг нь үзэх үү? Алиг нь үзмээр байна. Та бүгдээсээ асуу. Ёо. Sometimes you're going to die for it, but it's a matter of how important is the information that you gather, right? Yeah. I think in this game the Clockwork was just a nuisance. He was just moving around, blocking moves. Өглөө ууланд гарчаад ирээчтэй бро гэж байна. Яаж тэ бро? Яаж вэ братан? Яаж ууланд гарах вэ залуу минь? Ахан дүү минь. Би тэсгүй штэ. Ууландаа хонол юу юм гэхээс ууландаа хонох юм бол бас тухгүй хонно. Яалтчгүй тэгээ ажил дээр хонох юм эсвэл бол хайрч таарч байгаа. За одоо гараад тэгээд такси ирчгүй яадаг бол. За сая бол сүүлд нэг давлгаа болсон нэг кагийн. Тэр давлгаан дээр бол нэг 25,000 төгрөг бол цугларсан да. За тэгээд 25,000-ийнхаа 15,000-аар таксидад 10,000-аар нь маргааш нэг юм авч идээд тэгэл ер нь бол давлгааны мөнгө дуусна. Намайг бол тэгээд donation-гоос их мөнгө олдог гэж бодоод байгаа. Тэгээд миний хувьд бол за нэг их мөнгө бол олдоггүй. Гэхдээ олох үед бол олдог л доо. Гэхдээ бол их мөнгө бол олдоггүй шүү. Гэтэ бас өндрөөр үнэлцгээгээрээ ёо хоол. Янз янз байдаг юм да тэгээд. But obviously that's speculation. We don't know if that's what happened, right? But yeah, I can't say I'm surprised with what hero they put him on, right? They put him on Ember. It's one of his best heroes. It's the kind of way that I'm expecting. Ажил дээр хонол бас тухгүй байна. За маргааш тэгээд тайлбар бол 4 цагаас хөрөх учраас тухтаа онцгмоор байна. Эртээ онох гэхлээр бас хол идэг. Яадаг юм бэлээ? Ажил дээр онцгдаг ч юм бэлүү? Хоолондоос ямар нэгэн зүйл авахгүй бол хоолоо жоохоо эвүүрхэд ирлээ. За ганц өдөр ч би бүр 4 өдөр дараалаад ингэж тайлбар хийж байгаа шүү дээ. Хамгийн гол нь ганц өдөр ч байсан бол бас яа гисэн те. Хөдөө зууж байгаад өнгөрөх гэсэн. За тэгээ 4 өдөр тасралтгүй өглөөний 12 цагаас шөнийн 12 цаг хүртэл. Өнөөдөр бол бүр 2-3 цаг хүртэл бол тайлбарыг хийх юм байна. За тэгээд намайг гээд бас үзэж байгаа үзэгчдтэй бүгдээрэнд нь баярлалаа. За тэгээд Facebook дээр лайв явуулж болохгүй байсан ч гэсэн тэгээд би чадхаараа бол хүргэж байна. Facebook дээр лайв явуулах гэсэн болоогүй, бүтээгүй интернетээс болоод. За тэгээд тийм учраас бол би YouTube дээр явуулж байна. Амасяасараа би хүргэнэ гэд амлчихсан байсан та бүгдэндээ. За тэгээд амасяасараа бол хүргэж байна. Secret-ийн шинэ үний тайлбарыг дахиад тайлбарлаад өгөөч please гэлээ. Secret-ийн шинэ үнийг бол тайлбарлаад өгье.
За тийм secret bug. За Европ бүс хариалагддаг юм байна. За дэлхийн банк нь бол хоёрт бичигддэг. За хоёрт ирэмблэгддэг тийм баг юм байна шүү. Харин бүүм гэд тоглогч бол энэ багт бол нэгдсэн Nisha гарснаар. За тэгэд бүүмийн хөвд гэх юм бол Чех гаралтай тамирчин нэр нь энэ вэ? Miroslav гэд нэртэй юм байна. За түүний хөвд өмнө нь за жижиг багт байсан. За тийм тоглогч юм байна шүү. За жижигээс өмнө нь ямар багт байсан бол та сонирхцгоё. Weekend GG гэдэг багт бол байсан юм байна. Weekend GG багийн хөвд бол за тэр 2 болон 3-ын баг. За тэр 2-ын баг бахта баг. За team Tickles-тас байсан юм байна. За ханд байсан байна. Esuba гэд багт байсан юм байна. За Тундрад байсан юм байна нас. Гайхалтай. За Тундрад бол ганцхан тоглолт хийсэн байна 21 онд. За стандинг хийсэн баг. Түүний хөвд. За тэгээд тийм байна. Бүүм гэдэг тоглогч хөвд. За тэгээд дан Weekend GG гэдэг багт бол байсан. За тийм тоглогч юм байна шүү. За мэдээллийг нь илтгэлээ. Залуустаа баярлаа. За тэгээд тайлбар хэрвээ таалагдж байна уу? Та нар байхгүйсэн бол би энд ингээд үдид кастыг сууж авахгүйсэн баг. За тийм учраас үзэж байгаа бүх үзэгчдээ бас баярлаа. Намайг ерөнхийдөө кастер болгож байгаа. Үзэгч байгаа учраас би каст хийж байгаа юм шүү дээ. За бүгд ч хүндэлж явдаг шүү залуусаа. Okay. Last year, 2022, Secret did not lose a single series to Liquid. Йоо яагаад гацчих вэ? Дахиад нэг рефреш хийчихье. За энэ үш ингэж байгаамаа. 702 дээр байж ижил гацаад байгаа юм. Энэ үш яачих вэ? Эсвэл PGL юм бах та. За typical PGL Israel. За үгүй PGL биш. Интернетэд юу тохиолдоо вэ? За манай хэд юм татаад байгаа юм бах та. За тэгнэ гэж байхгүй. Шөнийн 2 цаг болж байна. За гайг болсон. PGL биш үж. 1 week break for one series is like, you know, how it was just dull and took too long. So that also at the same time does mean like you got to get that momentum rolling, or if you lose like 2 or 3 of your first series, all of a sudden you're in a must-win everything situation if you even want to go. So I mean, like Secret Puppy is no stranger to having to adapt fast, and I think he's usually very good at За this. тэгээд стримэндээ эргээд автомаар шинээр орж ирсэн үзэгчтэй хандаж хэлэхэд. За тэгээд хэдүүлээ галыг дахиад асацгаая. Now they're going to learn from it and they're going to do something different. За энэ бол тэгээд ер нь бол өмнөх тоглолтоос ямар нэгэн зүйл суралцаад энэ удаад арай өөр зүйл сэтгэх байх гэж хэллээ. I'm fine with having either. I also think they have really strong players on both heroes, so I don't think it's like a comfort issue. But the problem that I have when I see Train and Bane together is that very low damage supports that are completely reliant on teammates to execute moves, right? So if the lane is poorly, the way Баатрууд байлаа гэж хэллээ сая бол энэ. If those cores don't exist in the game, these heroes become invisible. Like the тэгээд supportууд нь жоохон сул байсан гэж хэлж байна. That's where heroes like Тийм болохоор тэгээд what Liquid had in a hero like Clockwork, even if the game isn't going too well, you can make тэгээд боксing Clockwork-ыг магтаж байна. Ер нь бол тэгээд Clockwork байсан учраас ялтыг бол байгууллаа л гэд байна да. За хар хувцастай Caster бол in the gameplay. So once again, if lanes go poorly, they lose their identity in the game. So
I'm fine with Secret picking the train again if they really believe in it. Don't put it post 4. Couple it with something else and play it 5. За дахиад Liquid-ийн драфт бол дүүн болон Dina гэсэн хоёр баатраар эхэлж байгаа юм байна. Бангийнхны хувьд. Харин нөгөө талд Team Secret багийнхны хувьд Brood Mother бандагчсан бол нэмээд дээрээс нь ямар баатрыг оруулж ирэх вэ? За Chain-ыг оруулаад ирвэл их зүгээр л гэж хэлээд байна. За 5-ын Chain ороод ирэх бололтой. За Rubik орж ирсэн. За first pick Rubik аа. За тэгээд энэ скиллийн танилцуулгууд байна. За 300 секунд хүртэл бол хулгайлдаг юм байна. 3 авчихсан тохиолдолд Rubik-ийн ultimate skill 300 секунд ч одоо хийдвүлээ. 5 минут уу. Or you could get the Ember now and not worry about the bad matchup. There's other problems. Yeah. Ember has other bad matchups that Nisha plays, but I think the Batrider ban already should give some sort of confidence to Boom in some of his heroes mid that don't like this. So. I think also like Bad is just a powerful hero. I think from first pick closing the phase with Batrider is oftentimes very powerful, and we could see that in the last game already. So it could be a little bit if they want to pick. За Team Secret баг юг тарин. Энийхэн драфтаар ямар хэрэг оруулж ирэх бах бол за Trend Protector-ыг оруулж ирж байгаа юм байна. За Secret багийнхаа нэг зүйлийг ер нь бол хэд хийх гэж байж магадгүй. За баян ерөнхийдөө хийгээд байдаг. Зарим багуудын хувьд бол ялангуяа нийгэм баг. За алдаан дээрээсээ суралцахад хэцүү байдаг. За нэг алдчихаа дахин нэг драфт оруулж ирээд. Entity явах юм уу гинэ Shiro? Арайч би дийлэхгүй л хүдээ бродер. Би өдрийн 12 цагаас эхлээд тэгээд кастыг хөргөж байгаа шүү дээ та бүхэнд. Одоо шөнийн 2 цаг болж байна. За бүхэл бүтэн 14 цаг бол саралтгүй каст явсан юм байна. Entity явах юм бол баг 24 цаг болох байх. Арайч миний биэс тэсгүй байхад гэх юм бол хоолоо молоо бол сонсож байгаа үстэй та нар үг ярихтаас хэцүү болчихсон байгаа. Ил ам орооцолтод. За энэ тоглолтыг бол амснараа яваа тэгээд дуусгая гэж бодлоо. Одоо гэрлүүгээ тэгээд за такси олдохгүй бол алхаад л явна да. 7-8 км газар автобус зогсчихсан юм чинь дээрээс нь хүн юм чинь такси бас явахгүй ч магадгүй. Бүр болохгүй ажил дээр хонёдол гэж бодож байна. За ажил дээр унах юм бол тэгээд бас тухтаа амарч авч чадахгүй. Сул тал бас байгаа. За тухтаа амрах юм бол бас арай өөр байна. Өчигдөр бол тэгээд би бадрангаа алдсан. Түн каст хийж ингэ зүүдэлж мүдлээд яг үнэ хэлж байгаа шүү би. Яг каст хийж ингэж бол зүүдэлсэн. За сүүлийн 4 хоногт бол би тэгээд андаа өглөөний 12-оос шөнийн 12 хүртэл каст хийж байгаа даа ч юм уу тийм ээ. Энэ бол бас холбоотой байх. UB cap байгаа юу тий? Окей. UB cap байгаа юм шүү. Тэгээ явж болох юм байна нэрээ. Сүүлийн нэг давлгаанаас орж ирсэн мөнгөө Exit-а тарита мөнгөөрөө поинтаа үзэгчдийнхээ ачаар тэгээ тарина да. За тэгээ драфтуудыг нь хараад үзэх юм бол Pangolier, Nagasire нэмээд ирсэн Lena, Doom гэсэн баатрыг бол мангийнхаа сонголтоор оруулаад ирчихсэн Liquid-ийн хувьд. Харин Secret-ийн хувьд Morphling, True Ranger нэмээд ирсэн Batrider болон Brood Mother гэсэн баатрыг бол оруулж өгч байгаа юм байна. Одоо 5 дахь бангийнхан сонголт. Closing pick of Liquid in the first phase was the best in this game, simply because Batrider was banned. So I'm very much liking the way that they're maneuvering around the draft from first pick. 10 seconds remaining. See if they do ban the clock. I mean, at the same time, maybe it's overreacting. You also, if there's some sort of bigger plan you have for the later picks, that clock isn't. За үзэгчдийн маань ч гэсэн нойр хурж байгаа л үү те. Хандрыг бол би гомдоогоогүй шүү дээ. Йоо. За ингээд миний 3 дахь сан бол дараалаад авчих юм байна. Европын лигт. Дахны 2 сан бол маш гайхалтай байсан. I don't know if Boom plays a good Tusk. I haven't seen it much, but I'm just happy to see if this is the 4 and the train is the 5. I think that's already a better duo than the Тундраг ялна гэд 2 сум өгчихсэн байсан. Тундра хоцсон доо. Хоёул бол оодсон нэлээд өндөр байсан. Яг цагтаа 2-оос дээш байсан.
За тэгээд Төкөдийг хожно гэж хэлсэн энэ өмнөхдөр. За Төкөд бол тэгээд комбек хийж хоцсонгүй харамсалтай байна. За тийм учраас тэгээд Оц нь бол бага байсан баг. Бага автар ч юм уу тийм ээ. I kind of want them to set up Boom for a good game. He's new in your team. He just had a rough game. You didn't set him up too well, I think, in this game. Try to focus on that a little more, especially because you are second pick. You have the choice of what he has mid. You know, like he already will see his matchup. Yeah. And I think this time around, Secret have made good adjustments with the bans, also with the Tusk pick, as you mentioned now. And I feel like after these two picks, I can kind of call which draft I will already like more. Okay. Well, while we're waiting for Liquid, За Liquid чанга байгаа да. Чанга байгаа. remind some of us what those comfortable heroes might be for Boom that За Liquid Secret might багийн хувьд бол тэгээд as well, that they бас want to чадах ban. бүхнээ л дайшлаа тоглох хэрэгтэй дээ. Чанга гэд бууж өгч болохгүй дээ. I do think this could shape up. За Team Liquid-д 3 дахь драфтыг хамтдаа харцгаая. There is also a case to be made. За Clockwork орж иж байгаа юм байна. Нэмээд дээрээс нь Sniper орж ирсэн. Case to be made for Queen of Pain as well. And now I think maybe Storm does become a consideration. You're Yeah, playing against like- Sniper, you're playing against Nature's Prophet. It's one of Boom's best heroes. It's not a За Team very Secret-ийн 4 дахь драфт. flavor of the month hero right now, I would say, but Хараахан the game орж is ирэхгүй good. байгаад Even байгаа. TI, you saw Boom run it for Game and Gladiators when it was the right game. I think he will want that hero here. There's a very high chance, like anything that allows you to find these heroes or catch them in the fight, Үзэгчд нэмэгдэхгүй юм бах та. Storm is a Ихэнх нь little hero for унтцгаацсан юм шиг байна. when he has some enable, you know, from his team. Яй. Something like this. But when the game calls for it, which this could be one. Also, I'm not sure. if Liquid, Унтцгаацсан юм шиг they байна. can Ёй. really presents itself. Иймэрхүү үг хэлэхэд хүртэл болоод ирсэн байна. Yeah, I mean, he wins the game, but like the matchup is Би бүр бадарч байна залуусаа. I think there was a game last DPC where Nisha had the most insane performance on Sniper mid that I've ever seen. За тэгээд Team Secret-ийн 4 дахь драфтыг хамтдаа сонирхъя. So, don't pick Ember. I mean, Just don't yeah, run За that. Ember орж ирэх I think магадalтай. like this time around, some За Ember-ыг бити явал гээд байна. offlaner that makes it harder for them here, but I still feel like you take your mid here, you shelf the Razor to the offlane, and you take a new mid. I don't want the win condition to be Razor when he plays into these heroes. He's already gonna have a hard time. Team Liquid's turn to ban. За Mirana ороод ирлээ. What I was gonna say the role is Morano. this? Tusk За Snowball, Ice Shards, So Tusk is Walrus Punch, үүн дээрээс нь Mirana-гийн R холбогдно. Morana being За Tundra-гийн гаргасан энэ хүү драфт. pick being either the carry Од or болж байгаа да, од болж байгаа. the Razor. I can see it. I don't think this is perhaps the easiest way. За Liquid-ийн бангийнхан сонголтын хувьд It's not necessarily a bad Tusk game. It gives you the kind of tempo you're looking for, but it's not necessarily what I would want to do. Storm Spirit-ийг бандаж байгаа юм байна. Still covering their bases in case Secret do pivot. За тийм бол I Secret-ийн think if you want бангийнхан this, сонголтын was хувьд the time to take Yes, it. you had to take it here. So can't be too surprised that you removed that possibility now from Secret. In the back of my mind, I'm like, if this Tusk does go mid, I'm worried about that matchup against Sniper. I feel like that's really hard for Tusk. Like you have your spells to get some CS with, but outside of that, the Sniper is going to be in your face non-stop, and you don't pose a kill threat without Mirana rotation. За Blue Your Secret spells will be орлоод very ирлээ. good and Бангийнхаа work сонголтоор. defensively for their mid hero to dominate that matchup. And as we established last game, it's not going to be treant ganking. So Yeah. I gotta say, I'm not sold on the mid Tusk. I still think there's a better way of putting this for Secret with their lanes. I think perhaps you still put the Razor in the off lane and you play it with a Tusk or and then Mirana carry on Chrysalis. I almost like that more, honestly. Really? I almost like that more than a Tusk mid, and I can't believe I'm saying that because I'm not a fan of Mirana carry, but I'm За just- Mirana carry ч гэсэн байх боломжтой гэдээ яриад байна. Give Boom these conditions. And Энэ хараа I уцтай haven't seen this Caster matchup болол. played, it's just purely theoretical За Mirana carry бол бас destroys this lane. I don't know. Олгол юм байлээ. За Mirana-гийн хувьд гэх юм бол өөрөө өндөр дэмэжтэй. За тэрнээс гадна Stun байгаа, Starfall-наас өндөр magical damage-ийг өгнө. Нэмээд дээрээс нь зүгтдэг скиллтэй, алга болдог скиллтэй. За Mirana бол хүчтэй байгаа. За Mirana carry role дээрээс тоглох боломжтой л юм байна. За Invoker бандагдаж байна. Team Liquid-ийн сүүлийн драфтаар. За тийм бол Team Secret-ийн хувьд сүүлийнхаа драфтаар ямар батрыг бандах вэ? Yeah, now that I look at the bans from Liquid as well, there is one more option for Secret that I think is better than the one I just mentioned, which is either you put the Mirana 3 or you put the Tusk 3 and you play that lane together. So Mirana Tusk plays in the top lane, you play Trained Razor, and then
I think За if you 4 were to do секунд that дуу. combination, Нэмээд I дээрээс нь would reserve time probably бараг agree, байхгүй. because I think Tusk's job in this game is performed fine from a 4 position. That is probably better, and you keep Chrysalis on your Razor then. But the issue is you're going to run into the same lane matchup once again, and that did not. 4 3 2 1. За Liquid багийн харин сүүлийн драфт. From Secret here. I could. What's that? How they laned it last game? Did they run Treant Razor safe? They did, right? Yes. Yeah. They did. So it would be the exact same matchup, and that was. За тэгээд Liquid багийн сүүлийн драфтыг хамтдаа харцгаая. The Mirana 3 could work. It's also Rezo. За би бол тэгээд бүгдийг ч хүндэлтэй шүү залуусаа. За миний хандлага ч гэсэн харагдаж байгаа. За 35% хүн үзэж байна гэдэг ерөөдөө стримээ цоцлохгүй байгааг бол анзаарсан баг. За хүмүүс бол зарим нь бол тэгдэг юм байна лээ. За баг хүн байвал ашиг гэд бас фуд болчихдог. За миний хувьд бол та бүхэн бүгдээрээ эндд хамаатай. Тэгээд би нэг ч юм уу хоёр ч юм уу за тиймэрхүү үзэгч байсан эдий ч гэсэн тайлбарыг бол хүргэдгээрээ хүргэнэ. За тийхгүй бол тэгээд доромжлол болно нэстэ тий. За би та нарыг хүндэлж үж та нарын хүндлэлнүүд төр ирнэ. Тэрийг бол маш сайн мэдэж байгаа. За бүүми Nisha орж ирж байгаа юм байна. A little, I would say, afraid of is that Nature's Prophet and Clock are very good against Lesh. Lesh is a hero that Resolution гийн Lishrak бол гэлээ. За бүүмийн Lishrak. За бүүм гэдэг залуу тоглож чадах бол Lishrak-аар and really shut him down with the help of the Tiny who they have in the mid lane. I think the Tiny is actually safe. харин тийм Liquid хувьд за Mickey I guess we don't know yet but Хани авчихсан. За Nisha-гийн хувьд Sniper авчихсан, Box-ийн хувьд Clockwork авчихсан, Zai-гийн хувьд Nature's Prophet авчихсан, Insagin-гийн хувьд Rubik авчихсан байгаа юм байна. It'll be Tiny carry, I guess. I have to say I like За тэгээд хэдүүлээ тоглолтонд орцгоё. Эргээд I see more ways of Secret solving this, and I'm happy that they ended up putting Mirana offlane because I think it was the best way to do this with what they had. за Mirana offlane-тэй юм байна. I still think they're Mirana-гийн хувьд бол сая хэлсэн шүү дээ хүчтэйгээд биг спелтэй станта нэмээд дээрээс нь Starfall-ны дэмэж алга болчих нь. I have to say it again. I'm very impressed with Liquid's drafting. За нэмээд дээрээс нь base damage өндөртэй дарамтыг өгөндөө эсрэг багийнхаа хүмүүстэр This game around for sure, but I think we'll see Liquid run away with it this time. Okay, well, it's gonna be pause 3 Mirana amid. За тэгээд сум авах сонирхолтой хүмүүс байна уу? Сум авах сонирхолтой хүмүүс байна уу? Liquid are gonna be able to run away with it again as we're gonna run over to our casters, Lyrical and Fogged. Thank you again, Nat. And yeah, it becomes easy Somig to өгье draft дөө. when you played for the team like a couple months ago. It's pretty nice, you know. Yep. But they are freaking owning. За it. сумыг Yeah, би like ялан дээр Secret нүгдэх юм played билээ is дээ. coming up with answers to it. Do you like the draft as much? Do you think that Secret answered some of the questions that were there from yesterday? It definitely looks better. I think they actually have a lot more ways to play. The last one, it just looked hard because the lane matchup, right? That mid matchup. За сумыг би баг team Liquid-ийн тал дээр өгчгөл яадаг юм бол Sniper and Liquid, they've gone for something different, right? They go for a tiny carry, which I feel like we haven't за seen. тоглоом бол тэгээд live analytics эхэлчихсэн байгаа. Би тавьж байгаа хүмүүс бол тэрийг мэдж байгаа. I'm going to be out looking at bottom lane, seeing how that one goes, because I think we kind of already saw that. За би тэгээд сумыг Liquid-ийн талд бол өгмөр байна. За яагаад гэвэл дахиад Box-ийн Clockwork орж ирсэн. Нэмээд дээрээс нь Secret-ийн хувьд жоохон Sun draft хийчихсэн. Oh my god, that Nisha pick. Holy moly. I mean, after that game, that's a pretty appropriate. Ингээд драфтыг нь хараад үзэх юм бол бүгдээр squish рунууд байгаа. Definitely. Buzz, Нилээ squish. after the first game, За тэгээд Odds нь баг авах юм бол so much more freedom, and of course, хүлээж аваад ихсгэр нь looking орчихгүй at the залуусаа. odds coming into this, the esports bets.io, they were pretty even across the board, but after that first game, things looking За incredible. Liquid хожил Aramco гэлээ. Окей. We'll see if they can keep up that За Cashta болохоор дэмжнэ бро л гэж байна. Окей. so far. It's okay brothers. A couple things got changed though. Yeah, very За би тэгээд style, very quick, very aggressive. өмнөх 3 хоногт бол надад бол donation баг за team сайн орж ирээгүй. Speaking of dominating, Zayats. За гисэдэж тэгээд үргэлжлүүлээд Casta хийж байсан. За Zayats. Унж байгаа юм байна. Zayats. За first-үүдийг бол Nisha авлаа. За нэмээд дээрээс нь Papi guy, this guy унхуу. Энэ залуу зүгтхийг ордож байна. Айшарцаараа блок хийгээд за гарах гэж байна. За үгүй. Хойноос нь за damage-снэр киллийг авч байна.
They are going to be doing lane swaps though, so they За are тэгээд тэр trying to хугацаанд бол би хэлж Nature's байсан. Prophet. They put the Marana down. Би гол нь ингээд сэтгэлээрээ каст хийж байгаа шүү Still гэд. difficult. You know, this is Nature's Prophet Тэр үед versus Marana. үзчихсэн хүмүүс бол бүгдээрээ мэдчихэж байгаа. Намайг ер нь бол үздэг хүмүүс бол мэдэндээ тэгээд намайг Clockwork, he's always going to have leap. ард түмэн мэднэ. Ард түмэн мэднэ гэдэг шиг. Boom, chase down after what was going on last time. Миний хувьд бол тэгээд аль болох үннээрээ л байхыг хичээдэг юм да. За тэгээд сум авсан ч алдсан ч тэгэл алдсан гэж хэлж ихдэг. Алдсан гэдэг нь нуугаад байдаггүй. Тэгэл алдсан бол алдсан шүү дээ тий. Сум авсан бол авсан. Авсан тохиолдолд бол авсан гэж хэлнэ. Алдсан тохиолдолд тэгээд алдсантайгаа хамт хэлчихдэг. Сум алдлаа залуусаа гэж. Миний буруу байлаа. Би энд хариуцлагатай хандах ёстой байж гэл. Тэгэл яриад явдаг та. We'll see how Boom does adapt. За заа. His is looking much better, of course, though, this time in this. За хоёр шиг Verify-ыг бол өөр төр авчихсан. Хоёр Cricklet-тэй явж байгаа. Cricklet-тэй. Counter pressure pushing back that NP, but Boxy, of course, going to be pulling the creep wave on this first round and heads on in to try and contest for the second salvo. За Boxy As Resolution is playing За доошоо налж байгаа юм байна. this time, saying, you know what? Last time it didn't go За so заа well яц. against the Razor. Хоёр I like за мили крипүүдийг нь бол татаад пүүлдэ тавиад ирлээ. Up toward this top one. This is one of the interesting ones too. With that swap, they do have that Razor versus Tiny. Tiny, he has such high base damage early that he can last it anyway versus Razor, but starts to get annoying with level 2 Link. За дээд лейн дээр That's Puppy за this Puppy guy away from insane. ай шаардтай. On the camp doesn't want. За Puppy-гийн Pull off, so it doesn't. бусад тэрэнүүдүүд бол би итгэдэггүй. Enchantress болон Chain хоёрыг оруулаад ирчихсэн тохиолдолд би Puppy guy-д итгэдэг. За нэмээд дээрэс нь Puppy-г Zeus-ээр айгуу дайжгүй тоглож өгдөг. Yeah, clever lane setups. Юм бэ лээ position 5 дээр. In the back there. You can see that Puppy willing to За walk this Puppy guy bully back Insania a little за bit. налж байгаа. Pushing in towards the Razor a bit. We'll see За where that тийм бол goes. доод зам дээр. Out to. За заа яц. Down bottom, Урдаа гарч тоглох юм болов. a better time, 9 and 5 За Resolution versus the 6 and за 6. carry гэж бити хэлээрэй. Ooh, needs to be careful. За boom. Feeling a little За bit- Nisha болгоомжтой байх хэрэгтэйсэн бол налж байгаад Again, you gotta be careful against that sniper. Yeah, За, you think you're gonna physical see him damage-ээр when he pops the зодж take aim байгаа юм on байна. the camp, but За Nisha-гийн хувьд this one he popped take aim on low ground, so it actually allowed the Lash to just walk up and get a setup for the stun because of how slow the sniper moves. It's gonna be a little за headshot 2 levelтэй. He's last hitting great, 13 За and 3 дугаар three. skill энийг авчихсан. Lash. Гүүж байгаа даа лейн дээр. So that damage, that base damage advantage will be there for Nisha. While Boom will always constantly be refilling bottles. So we'll see how many rotations happen. That's probably going to be the big thing too. If Boxy's going to look to make a move to actually either set up for Rune or maybe even set up for an early. За тэгээд kill харьцааны хувьд бол 2 тийг харьцаатай юм байна. Nikani туртын advantage аль хэдийн liquid багийн талд үүсчихсэн. Really showing off his stuff on this clockwork. Comes on over that За direction Boxy a little bit, but instead realizes за down доошоо дипидэх шаардлагатайсан бол доошоо дипидэд буугаад ирж байгаа Resolution за Когонд үрдчихлөө. Zai moves in, does not gives have up the leap. chase. За заа нэгцнэр Resolution унчглаа та. За DP аваагүй үүндрээс шийтгүүлсэн. Go down. За DP авах шаардлагатай гэдгийг бол түүний хувьд бол яс махара мэдрэтлээ ингэснээр They identified it. They knew that that happened. Like once he used it, I'm sure Zai was calling Boxy. There's actually a kill down here if they dive. It's a за call. дээдлийн зам дээр за Мики болон Insania нар Liquid. явж байгаа. And they're gonna even check the rune too. Boxy's gonna check За bottom. Crystallis-ийн хувьд Take top, so Boom not gonna be able to. за нэгдүгээр скиллээр дэмэж хийхээс гадна бол тэгээд хараасла тоглоно доо. Someone's gonna die. Someone's gonna die to refill that bottle. I За think. хийл харьцаа 3 тийг He's gonna start plowing ahead in those last. За, 4 дахь минут hits. Base тоглолтын. damage on the sniper, of course, is that beautiful animation. За тийм бол Nisha I mean, за headshot-ыг бол тулгаад тоглож байгаа юм байна. even last, it's just making sure it За doesn't 3 дугаар get скиллийн knocked. тусламжтайгаар He has to go за base. нилээн их Yeah, there's no way. атак range бонусыг хүртэндээ. Rune there. За Nisha мэдийн замыг эзэгнэж байна. За тийм бол доотлын зам дээр Well, we were saying it was looking better. That was about 2 creep waves ago. айгу боксыг бас дайжгүй. За топын зам. Not sure what that says. They're getting better last За hit. Papi He болон still Crystallis нар doesn't have the leap. He's still only level 3. Papi-гийн хувьд тэгээд за доотлын зам дээр Boxy Threes, the pattern яа Resolution чанангаал алдлаа. За Boxy налах уу? of damage onto Res. Насаа налт явагдлаа. Хилээр за 3 тийг. Just putting pressure onto him otherwise. And every creep getting denied out by Zai right now. За Liquid багийнхан ямар ч боломж олгохгүй бах. Oh man. Энэ янзаараа тоглох юм бол яг л өмнөх тоглолтны дүр зураг бол 15-1. харагдаж байна. He's bullying him away. За Papi guy унж байгаа юм байна. Тийм бол Crystallis static link-ээр damage-ийг сорж авсан хэдий ч гэсэн Insania-г мартаж болохгүй. Харин доотлын зам дээр Boxy за дахиад Kogl авч байгаад за Zaya-цыг шийтгэж байгаа. Boxy гарах уу? Гарч явж чадсангүй. Killer за 5-1 боллоо.
well, somebody died, so somebody can refill the bottle now for. There it is. Boxing clock бол үнэхээр их зүйл хийгээд байгаа. My God, two Тэрийг бол closes again мэднэ, already. The lane's мэдчихэж байгаа, looking мэдэрсэрч very байгаа. similar to last time. I thought maybe the switch up of having the Razor versus that За tiny тийм бол not the case. Mickey is за эрсэт free-farming. холбогдсонгүй. Double way to break the link is being За Nisha having the lift, having the toss, etc. хедшот болоо. This is a За тэгээд painful нэмээд start. дээрэс нь бонус рейнж From өгдөг. Liquid just Ай really скиллийг бол апгрейд хийгээд яваад байгаа юм мэдийн зам дээр топсон билдер. За нэг ч удаа шнаплерыг бол аваагүй. Микэ дээр сноубол орж ирсэн. Ай шарц блок байгаа байсан бол папиг ай дэмэжсэн дээ. Инсаня they couldn't go for it, and yeah, if фейдболыг илгээсэн бол мэдийн зам дээр коглод авсан үүндэрс нь зай дэмэжснэр. За Лишрак унхаа туурхан байна. Рокет флэр байхгүй юм биш үү дээ боксыг. За маш гоё дооч хийсэн. За дахиад бокс ширлээд алцглаа. Oh my God. Бүүмийг алцглаа шүү дээ. Бүүм. listen, Ямар амар шир тоглолт байсан юм. right there. За тэр гурланд бүр ширлээд алцглаа. Улаан цай. За Микэ. За маш гоё кристаллисыг алж байгаа юм байна. Хилийг нь за хоёлоо хувааж авсан. Голдыг нь. Slaying. I just like winning. That's the call from Mickey. Oh, it's looking pretty good for that too. Йоо, саяны боксыг харсан уу та нар зүгээр л тэр гурлын ширлээд дагаад орчихдаг нас те. Бэтрээс авлаад дарж байгаад рокет флэр байсан бол гэхдээ тэг шаардлагач байгаагүй л дээ. Тэгээ түүний хувьд бол тэгээд орсон доо. Think back to that timing of them at TI, and I think that a ton of people were really impressed with what Liquid was capable of doing. They came up short За in the lower bracket finals against Secret. 3 дугаар скелээ 3 авчихсан байна. За дахиад харцгаа яаж ширлж орсныг нь за эхлээд станаас нь болцсон шүү дээ. За бокси за өөрийгөө за тэр нэмсэглийг харж байна уу залуусаа. Маш жаргалтай байна. Бокси so happy. Өөртөө аюу ихтгэлтэй байсан сая мэдийн зам дээр бол. За авиленч доос дарагцсан үндээс нь килийг Микэ авсан да Микэ авсан. Папиг аюувд налж байгаа. This is really a problem for Secret. Holy moly. It's very similar feel. За киллер за 2-8 болохоос гадна тоглолтын 8 дахь минут. Okay. Okay. Бокси Boxy. Maybe they can set up. за дахиад ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй. За яц болон ресонер нэгдэж байгаа. За когийг 2 өндөр хийсэн бол Ниша за хараахан дэмэжлж бол чадсангүй. Nisha here too. They get the haste. За Ниша унах боломжтой Папигай хейстиг навд Ниша дээр Ай шарц сноубол за ихслэр Ниша унж байгаа юм байна. Two kills. Good rotation in and За маш гоё ретушныг бол хийлээ. Папигаийн зүгээс. This Papiga is so good. And he's so happy гэдэг ахгүй хотлоод л. Papi ууртай байгаа. Papi happy гэж хэлж болохгүй. Papi is so angry. that was the type of play He's so angry. needed to make He lost Nisha. the slow down a little bit. За Liquid and particularly энэ чи бокси батарей асуултыг дарж байгаад when they have anything else happen afterwards. Boxy wanting to за рокет флэрээ илгээгээд here. за мэдээллийг нь авлаа та. Menace and Mickey. Хийлэр за 4-8 байсаар л байна. 2К-ны туртай эдүнтэй тэмлэггүй энэ тал. За бокси. За Papi асуудалд орсон доо. Хадан тавьжуулагцсан халууны зузагайтай зогсож байгаа бол хойноос нь Кристаллис орж ирж байгаа юм байна. Snowball-ыг хийснээр цагийг бол холжиж өглөө. За Papi-гай амиа төвшаалаа. Keeping Chrysalis alive at the very least, but За тийм болол Mickey засвал фармдад байгаа мэдийн зам дээр ч ялгаа байхгүй. За resolution л ерөнхийдөө ганц гайгүй фармтай явж байгаа юм байна. За this internet too what the fuck. За refresh хийсэн арай дэжгүй боллоо. This is cool. if you can finish this pretty quickly here, that would be a good chunk of extra control. За заяа хувьд BKBs come out, whatever. загнимыг оруулж ирэх гээд байгаа шүү дээ. Экснэрээ тэгээд бүрд нь ультимейт нь руттэй болчих нь. Yeah, that is a little unfortunate for him. За тоглолтын 10 дахь минут бокси за regeneration-ыг бол олж авч байгаа юм байна. Boxy is nearby, ready to За бокси хажууд нь байгаа. За заяацсан мэдээллийг бол авлаа. Rocket Flare-ний тусламжтайгаар мэдээллийг нь дахиад авсан. За бокси за унхан гарцааг болж тээ. Бокси боломжтой тоглох хэрэгтэй байсан юм да. Уг нь бол за мэдийн зам дээр за нөгөө талд за Nisha дээр
Static Link, Crystallis, Damage Server, хойноос нь сум холбогдсонгүй холбогдсон. Нэмээд дээрэс нь Nature's Property-г унаах боломжтой юу? Nature's Property-д гайгүй. За Mickey орж ирснээр Game Change явагдаж байгаа юм байна. За гисэдэж Nisha унсан. Зарим бүүмийг шийтгүүлж үүнээсээ гарахгүй бах. За бараг л бүтэн team vibe-ыг бол хийлээ. Ганц Nisha-гийн амиар бол сэлэх зүйл байна. Угаасаа ойлгомжтой. За мэдээж ашигтай team liquid-д бүр нэлээд ашигтай. Нэг баатраар 4 баатрыг сольж байгаа. За тэгээд 2 баатар нь бол core тоглогч. За бүр 3 ч баатар нь core тоглогч байсан юм байна. It's the rest of Team Liquid getting incredibly farmed and now site set down. За энэ юу басныг дахиад хамтаарцгаая. За боксыг төрүүлээд шийдэх гэсэн шүү дээ. Тэгээд бокси бол 24 секундын дараа багтаага буцаад нэгдсэн. Харин Nisha-гийн хувьд за урд нь орох баатар байгаагүй юм байна. За суманд оногцсон хонь. За Nisha-г төрүүл шийтгэсэн дээ. Тэгсэн тэгээд position-уудын эзлэлт гоё исэн учраас за Mickey за тоглолтыг өөрчлөөд ороод ирсэн дээ. Авиаланч тоосны тусламжшаагаар бол 2 киллийг аль хэдийн авсан. За hookshot зурсан. Тийм бол Papi guy. Яа Papi ганцаардаж байсан бол унсан. Бүүм хойноос нь пүүс нугасааж угаад хөөсөн. Insania унах боломжтой. За яц сумнаас нь болцсон бол Nature's Grasp орж ирснээр за Insania унж байгаа юм байна. За Mickey Avalanche тоос үүндрээс за 2 киллийг авлаа та. За гиснэр хасах 3 боллоо. Гайхалтай. Үүнийг л гайхалтай гэхгүй бол өөр юу гайхалтай гэх вэ те? За заяа хувьд яг нэмийг авах юм байна. За Crystallis. За Plasma Field-ийг бол тулгарч тоглож байгаа. За үүнийхэн тусламжтайгаар фармдах боломжтой нөхцөл байдал бол хүрсэн. За Crystallis BKB ч гэсэн оруулж өгнө. Яванда. За бокс юувт юурж байгаа юм бол smoke ирж байгаа шүү гэн. Харин Insania Fade Bolt болгочихсон юм байна. За тийм болохоор тэгээ Lenny хэрбүүдийг сайхан цэвэрлээ тоглох боломжтой нөхцөл байдалд бол хүрсэн. За Moonlight Shadows мэдээллийг навсан бах бокси хөөх шотлол гараад явсан. Ямар амар cautious юм бэ? Very cautious this guy. За дээдлийн зам дээр бокси дээр Eye Shards block сум холбогдсонгүй гэхдээ ой space аваад тоглоод байна. За энэ build-ыг нийтүүлээ сонирхох юм бол дандаа энэ Breath Band-ыг бол аваад байна лээ. Attack speed өгдөг item. За тийм бол 25 минутаас хойшоогоо double чихдэг. Excellent idea. Papi God. Амрын зүйл хийх үү? This Papi guy. He's so angry. He's so focused. Never been happy. Тийм бол тэгээд Nisha гай ч юм бол айгүй happy шүү дээ тий. Дандаа энийг эдлээдэг камер дээр. Айгүй царайлагчтэй залуусаа. Айгүй царайлаг заяа юу хувьд бол. Papi guy. За hook shot box-и холбогдсон бол Crystallis гарах гэж оролдож байна. Telekinesis харах орсонгүй. Харин Nature's Property бол мэдсэнгүй. Хойно Nature's Property за орж ирсээр киллийг дуургасан. За тийм бол за яцсан. За өөр грофтон дээрээс за resolution damage-снэр киллийг дуургаж байна. За resolution дахиад киллийг авах уу? Үгүй. Rocket flare орж ирсэн бол мэдээллийг нь авсан да. За харах энэ хүртэл бол хөөхгүй баг. The sniper versus Lash and versus that Razor, you're seeing the fact they walk in. He's just like, okay, peeping on him. So much damage. Yeah, and that was the reveal, of course, from Zai. That Ags, like 4-second root, nobody can move. За тэгээд өөр грофтын root бол үнэхээр удаан байна. За win rate probability-г өвдөх юм бол 75%-ийн chance-тай байгаа юм байна.
right now. He now had. I don't think he had the bloodstone finished for that fight, right? I think he just got it finished up. За Crystallis. За Lishak-тер Bloodstone найлт юм болсон юм байна. За Crystallis I mean, that item. дээр ч гэсэн босох шаардлагатай. Yeah, people definitely do. За гэхдээ Crystallis-ийн хувьд Really that broken? за BKB оруулж ирэх нэ. See if it ends up making a difference in this next fight here, where it goes, but also Liquid can. Crystallis гайгуу заяа зөвд бас гайгуу юм байна. 3 дугаар скил бол суулгачихсан. За Avalanche тоосны тусламжтайгаар цаалгалт хийлээ дээ. За килийг нь Мики өөр авч байгаа. Easy pick off there. Амархан гिच нь килийг бол хийлээ. За кил ярьцсан 10-20 юм байна. За тоглолтын 16 дугаар минут. 7 кны турт адвантаж Liquid багийн тал дээр байгаа. They're just going to try and pressure this tower. The Secret want to stop this move. It feels hard to fight into him. За зай агнимтэй хойноос нь бол BKB босгоно. Plasma field-ийг нь бол хулгайлж авч байгаа юм байна хулгаач хувьд. Гоё скил хулгайлаад авчихлаа. Та нарт нэр гоё хийн төгөх үү? Та нараас гоё юм сонсмоор байна уу? Та нар ялмаар идэгүү дот хоёрт. Ялмаар л идэх хата тий. За тоглож байхдаа бол айлт чинь тэр өвдий байвал Рубик авчих заяо. Тэгэл үнгүй ярил. Айлт чинь өвдий байгаа тохиолдолд өвдийг амархан гिच нь контролж өгдөг. Рубикийн хувьд 3 дугаар скилийн тусламжтайгаар. За зай баригдсан Snowball, Walrus Punch, Crystallis, Damageснэр за сумч гисэн холбогдож байгаа юм байна. Ингэснэр kill за хараханд явагдсангүй. За somehow амьд байна. За амьдрсаар байгаа бол Insania зүгээр бокси маш гоё тоглолтыг бол хийснэр за тоглолтыг бол эргүүлж байгаа юм байна. Papi guy амьдрах уу? Papi guy this Papi guy чүг их гэж орлож байна. This Papi guy гараад явж чадсангүй. Kill-ийг нь Insania авлаа. Гарч явангаа далдлаа. За тэгээд нэмээ дээрэс нь бол одоо Gyrocopter-ийн Potion Mesh Homing Missile гэдэг. За тэрэн дээр нас Hurricane Pike дарж болдго юм байлээ залуусаа. Hurricane Pike дарж болдго юм байлээ шүү. Gyrocopter-ийн Potion дээр бол за мэдээд авцгаагаарай. За мэддэггүй хүмүүсэнд туршаад үзээрэй. За Caster нь бүр үнэхээр ядарч байна. Energy бүр дуусч байна. Батж байна. За яац. Унахад өөрхөн байгаа бол за юу? За хараахан килийг хийсэн юм байна. За яац унсан Nisha килийг нийлсэн. За килээ ярьцаа 11-23 болгосгоод 8k net төртөө хэдвэнтэж байгаа. За Gairoгийн Potion бас ивэлдэж болох юм байна. Гэж байна. Батчулан батуулга. За мэдээд авцгаагаарай. Мэдхэд илүүтэхгүй deep байна. За 11-23 болсон гил ярьцаа 8k net төртөө хэдвэнтэж Liquid багийн тал дээр байгаа. Somewhat decent damage coming out from Marana too. She's trying to finish off her BKB. But has that mail. Яа Potion-гийн стандчдаг. За хут ч үг гэж байна. За энэд бэлгэлж байгаад баярлалаа залуу минь. За Caster ч юм бол ядраад хэрэг алгаа нэрийн. Зарагчгүй үстэй тэгээд ягаад ядарч байгаа шалтгаанаа дахин тайлбарлаад хүмүүсийн дургуутслыг бас хүргээд яах вэ? За Force ашигладаг те. Үнэн. Potion дээр нь Force ашиглаж болдог. Hurricane Pike дарагддаг. За арай ч ивүүлтэх нь хайшаа юм бтэ бродер. Би бас ивүүлтгэжтэй гэдэгт нь бол итгэсэн анх. За Avalanche тоос үүндрээс килийг хийх болов. За хийж байгаа Mike килийг нийлээ те. Force ажилтдаг шүү дээ те. Ивүүл арай ч ажиллахгүй баг. Би бол чамд анх итгэсэн шүү дээ. Хуч өгөхөр чинь бас гайхлаа. За тэгээд бас хөөрхөн инээд бэлгэлсэнд баярлаа. За boom. За баригдсан. За тийм бол унахад өөрхөн байсан. За бүүм унж байгаа. За нэмээ дээрээс нараас нь килийг. За тийм vibe хийхэд бол ганцхан разер дутуу юм байна. За килээр за 11-27. Энэ сумч гэсэн баг авч байгаа юм байна залуусаа. Энэчнээс баг гарна гэж худлаах гэж бодож байна.
Өнөөдөр сум бол айгүй ёндотой байна. Бараг л тэгээд сум бол алдсангүүтэй. За мэдийнхэн тэр хоёрыг тулгахад тун ойрхон байгаа. За мэдийнхэн тэр хоёрыг бол авч байгаа юм байна да ингэснээр. And also, like, you know, you're picking this treant here, and then there's so many of these heroes that are great at just taking objectives once you win that fight. The NP, having the Papi Guy-ийн хувьд Snowball ганцхан левелтэй. Их сонин тоглож байна Papi Guy бол. Snowball-ыг тулгаж тоглодог. Position 4 дээр тоглож байгаа тусгаарууд. This Papi Guy don't want Snowball. He want win. But Snowball one level. This Papi Guy so suck. has to get out of there. Still, what, 1400. Тэгээд Amarch-ын л ерөөдөө this Papi Guy гэж яриад байдаг. Тэгэхээр ерөөдөө дүүрэж байна би. Амар дүүрээгээд this Papi Guy гэж ярих бас хөвгөлтэй л байна. За Papi, Snowball, Walrus Punch team бол Insania гарч явах уу? За гараад явж чадсангүй. За boom killing-ийг авч байгаа юм байна. Boom boom. За Secret-ийн хувьд Killer за 12-27 болохоос гадна 12-ны турт advantage Liquid багийн талд байна. За Заиг энэ Nisha-гийн play style бол энэхүү багт айгүй таарж байна. Айгүй accurate байна. За өөр нэг нь тэр 2-5-ыг бол авлаа. За нэмээд дээрэс нь дээдлийнх нь тэр 2-ыг зулгааж болно. За тэр 3-ыг даврах уу? За Мике дээр сум холбогдсонгүй. Мике за Блинктэй гараад явж байгаа юм байна. За resolution айгу бас. Тим бол заяац. Дэжгүй. I'll tell you what, if I was Chrysalis, I wouldn't be playing Razor in my pubs again for a little while. This has been a rough series for him. And they have come up with the perfect answers. Ava toss. За Avalanche toss boom дээр орж ирсэн бол boom. Sprout луулчихсан Bloodstone-ыг Darcy идэгчсэн унах нь гарцаагүй болч. Хийлэг нь Mike. Secret not doing what they need. And За Boxy. Яа энэ Clockwork өстой. Гай бол чадчих байна. he's waiting. За хүүгчод онцглоо шүү дээ Assassinate дарагдсан. За тийм бол Papi Guy унсан да. За заяац. За давхар бас баригдаж байгаа юм байна. Заяац үед гарч чадахгүй штэ. Заяац унж байгаа. За хаасаагүй аллах. Team Liquid баг хүчтэй байна. It feels like pretty soon they have BKB finished. Okay, they'll probably give it a fight, right? They have the BKB finished on Razor, almost on Mirana too. Killer 12:30 болохоос гадна 14-ны туртай адвантаж Liquid багийн тал дээр байна. Tower goes down. Roche now open. Full set of items coming out for Liquid. So clean. This is. За маш цэвэрхэн тоглолтыг бол хийж байна. Yeah, incredibly good Dota. Багууд бол. And I think that you know, you think about what people were expecting from this team. There were some question marks. Obviously, Нэмээд Рошоныг ч унгах юм байна. We were talking about the odds, esportsbets.io, and they were keeping a pretty consistent even mark, but Liquid just have Данжинес comeback хийн гэдэг бол айгүй хэцүү болоод ирлээ. And now with Roche taken, DD bottom. За Рошон байгаа нэмээд дээрээс нь DD гараад ирсэн. Ёо. Гейб нь бас Liquid-ийн талд байна. Ядчих. За үгүй 24 минут болсноор DD Arcane руу нь олж хувирлаа. За 2 минут тутамд бол тэгээд солигддог рууны хувьд. За Заин ерөөхдөө Трентууд хаасаагүй байна. Тэгснээрээ Decoy болгож ашиглаж байгаа. За Insania, Nisha, за damage-сээр байна. Man fight-ийг resolution дээр хийж байгаа бол сум холбогдсон үед ч гэсэн BKB дарчихсан байсан. За Nisha гарах уу? Хөөгшөд орж ирснээр Nisha цохих боломжийг нь олголоо. За Zai unstoppable-ыг дууруулж байгаа бол Mike Dominate-ийг бол дууруулж байгаа юм байна. Нэгсээр Killer 12:32 болохоос гадна. За нэмээд дээрс нь Papi Guy. За Walrus Punch хийсэн идэж гисэн тэгээд гарч явж чадсангүй. Гарч явж чадсангүй. За доотлогын таврыг авах нь дээ. За Killer 12:33 болохоос гадна. За бараг л боломжгүй юм шиг харагдаж байна. За Ava toss байсангүй. За resolution гайгүй аюулгүй явж байгаа.
Хоёр тэгээр харьцаатаагаар бараг Liquid баг хожлыг авах нь дээ залуусаа. It's you know, a little bit of love back and forth there between these two teams. За дахиад Микей Бэрэгтхүү Аватос хийхүүд кулдаунтай бол Кристалис голд нь орчихсон. Эргээд байгаа. Ниша дээр статик линкийг зоогоод өгч байгаа юм байна. За Кристалис за камбэк хийх үү? Камбэкийг зорж байна. За бүүми. За стан анх удаага орлоо тоглолтын дээр. За тийм бол түүнийг аврах гэж оролдох уу? Түүнийг өхүүлэх үү? За Мики ганцаараа ч гэсэн бол Аватос байгаа юу? Мики гайгүй. За тийм secret юу? Яаж хийж байгаад бол хоолт хийлээ. Акцидж энэ их network-ыг бол хэдүүлээ мартаж болохгүй. 16 к network advantage тийм Liquid-ийн алт бол байгаа. Like you said, we've seen this before. 15,000 at gold. Яаж гисэн team secret вэ гэж анар гам бол. Ари яаж гисэн болоо бро. Нишаг үл болчихсон байгаа гэдэг залуу минь. Өөр яагцсан байна. Ниша эсрэг багтан тоглоод байгаа шүү дээ. Нишаг өв тэгээд хамаг кал мал юу гэдгийг те. Бүгдийг л хэлээд байгаа багийнханда. За наад бол ч одоо ингэж тоглоно, тэгж тоглоно. За папи ингэж тоглодог, тэгж тоглодог. За кала ингэж өгдөг, тэгж өгдөг гэд мэдээлэлд байгаа гэж би таамаглаад байгаа юм. Нишаг бол And then Nisha, or Crystallis does a really good job of actually getting on top of Nisha. He tries to bonk himself away, but doesn't get far enough. Yeah, great play from Secret, but a little bit of an overextension, of course, from Liquid. They see the glyph and they're just like, jump forward. өө тэгвэл аргагүй байл. Тэгчл тоглоод байгаа юм шиг санагдаад байна ш надаа. Ниша хайжин толж байгаад энэ араа амар жаргалтай сууж байгаа. Амар инээцэн араа. За нөгөө талд за энэ инсан юм. За нөгөө талын камерыг өгөхгүй юм бах та. За арай өгөхгүй мэн. Амар инээцэн сууж байгаа зү. He's so happy. This Nisha is so happy. Very happy. Very happy player. I love how you see that though. The support who's The happy with Team Liquid. trying to make all the calls and everything like that has that little bit of a stressed face. You know, they're still in a very comfortable spot, but it's stressed after the thing. Nisha, big smile, doesn't care. He's having fun. Yeah, Nisha's I am strong. За 3 хүн дээр smoke дарагдсан. Yeah, please no. За team бол заяавт BKB team бэ нэмээрс наг нэмтэй. Cool. First the lash, definitely gonna be really impactful. За blue tornыг оруулж өгөх юм байна заа. Now does have blink, so easier option to get on the sniper and has his shard finish. So lots of different single targets that he's gonna be able to at least dish out damage versus all of the Rubik spells, of course. За resolution We see a mech coming out for Insania. за мэдээж урдаагаарч тоглож байгаа юм байна харин. Ниша болон Insani өвд Posed after that. Bit of a бас гайгүй. for the high ground. За хилээ харцсан 16:35. 15 network advantage Liquid-ийн тал дээр байгаа. Анар гам бол 20k хэлсэн байна. Thank you brother. Үнэхээр их баярлалаа. За шөнөөр ажиллаж байгаа миний хөдөлмөрийг үнэлж байгаад үнэхээр их баярлалаа залуу минь. Yeah, some damage Thank you, items, and thank you. also I think these blinks are going to be pretty. He's going to make it a lot easier for them to get on the За sniper. эрцээ бүртгүүлээд өнөө шийлээ шүү. Гоё стрим хийдэг шүү. Баярлалаа гэлээ. How many of them do За they чамд have? ч гэсэн баярлалаа залуу минь. Puppies has gone for bracers, trees, Ингээд 700 гоё на миний өвдөх юм бол цөөхөн үзэгч байгаа ч гэсэн тэгээд би стримийг хийгээд байгаа шүү дээ. Ерөөсөө тэгээд хараалах юм байхгүй миний өвд бол гол нь хүн үзчихэд байвал болоо. Би айгүй happy байна. The box дээр snowball орж ирсэн. The puppy онж байгаа юм байна өөрөө. За заа чанч хайж байгаа. За wicked extra-ийг бол дуурлаа ингэснээр. Crystals, That's dangerous. so I mean, the clock did use hook shot, but it's still always a bit of a scare to go for any type of show. За Mickey The way Liquid's playing, just the way that they're за өөр дээрээ зээлрэж өгөл дараад гүүгээд байгаа юм байна. Can take a look За as нэмээд well. дээрэс нь You know, we had a chance to BKB-г оруулж ирэхэндээ за ингэснээр арай л дээр бол тоглох байх гэж би найдаж байна. well, we can hear За угсаа сайн тоглож байгаа. Үүнээсээ илүү тоглоно гэсэн үг. За илүү шүрүүн гарсан да. За DD рүүн байх шаардлагатай 30 минутын рүүн ингэснээр high ground руу өсөх бах. За тэгээд Liquid баг ялах юм бол өнөөдрийн юм авч байгаа юм да сүүлийн. За тэгээд би ч гэсэн унтаж амрыг. Та нар ч гэсэн унтаж амар эрүүл мэндэ бодцгоо. Аль болох тэгээд гэрт унтаж амрахыг бодоорой залуусаа. Considering what we just saw, surely this one's going to be safe though, right, Fog? it is looking very. It is still looking very. За safe. resolution They have, like, Мьёлнарт full damage BKB-тэй damage. They had that түүний хувьд бол сатаныг хэрэгтэй нэмээд дээрээс нь
өөрийг нь танкруулдаг айтем юу вэ те одоо Hurricane Peak гэж болно. Нэмээд дээрээс нь Scati оруулж ирж болно. За тиймэрхүү айтемнуудгүй бол Mirana хэцүү carry-д нь. He's not going to clear out most of this vision, so they're going to look to be playing a little bit more of that economy game. Maybe wait for the next Rosh unless the fight comes directly to them before they go for a big push. За Zayats Hot Dog-тэй гүйж байгаа юм байна. За Zayats-ийн хувьд бол тэгээд за Blink Dagger-тай болох гээд байгаа шүү. Ингэснээрээ тэгээд дайныг initiate хийхээсээ гадна багийнхандаа илүү амар болгож өгөндөө зодоход дайн ихэд. За дөрөв дээр smoke дарагдлаа. За тийм болол pick off хийх үү. Барьж авсан Avalanche тоос, Ava тоос байсан бол BKB commit хийсэд гэсэн түүнийг аварч чадсангүй BKB. Маш цэвэрхэн тоглолтыг бол Team Liquid-ийн талаас хийж байгаа. Killer за 16:37 юм байна. With that kill, Secret now have to stay again inside that base, pushing out the waves when they can. Although Тэнч нэг Ava тоос байсангүй Crystallis BKB commit хийж байгаа налаа гараа явуулчихлаа. Яа, Мик хүчтэй байна. Таныг энэ сет ч гэсэн түүний хүчрхэг харагдуулж байна. За доотлох нь Ракутыг нь авчиж байгаа зулгааж байна. За тийм болол тэгээд за мэдийнхэн тааврагч гэсэн зулгаан даавахгүй. I think they're going to maybe send some treants over to scout the Roche pretty soon. 30 seconds until it is up, but continue to play the suffocation. За Papi guy. Secret get outside the base. They have that gem. Ер нь бол тэгээд Enchantress авах хэрэгтэй байсан баг. За би тэгээд Papi guy ч юм заагаад яах вэ? Энд чинь нэлээ өндөр юм байл шүү дээ. Бүр 2 м гарамтай. Тэгээд нэлээ ууртай гэсэн. Намайг ингэж хэлснийг сонсох юм бол намайг загнах бах. Тэгээд дотоо мэдгүй бацаа надад заах гээд байгаа мó гэж хэлэхэлгүй. Papi guy юу? За Moonlight Shadows бол дарагдлаа. За гэхдээ Papi дээр яаж утсан? Enchantress Squall бол chain ороод ирчихсэн байвал хамаагүй дээрсэн баг. Insania баригдсан. Snowball, Walrus Punch. За Box-ийн Ava toss орж ирсэн бол Box-ийн hook shot 2 баатрыг коглоод авсан. Mirana унааж чадсан бол араас нь за Boom-ийг унааж байгаа юм байна. За Zayats ялгаагүй унлаа. Buyback-гүй таргетууд. Цан Boom-т buyback байгаа гэж хэлж амжилгүй. За барьж авч чадсангүй. Барьж авч чадсангүй. За Sprout барингаал алдлаа. They get the Rubik, but the position where they get him, he's actually in the river on low ground, so it puts them into a terrible spot for the fight. За Рошоныг бол авахандаа авах нь. За Age-сийг нь хин өргөх юм байгаа. За Nisha ч юм уу эсвэл бол Miki ч юм уу те. Энэ өөр айлыг нь бол өргөх бах. Age-сийг нь бол за Killer за 17:40-с гадна 22k network-ийн advantage, 23k network-ийн advantage Liquid багийн талд байгаа юм байна. Unacceptable, really. What can you do? Nisha's just going to hold on to it. Nisha's just going to hold it in his inventory, I guess, instead of the Wraith Band, just because. За дээдлэгэн тааврыг авах нь дээ. За Miki за өндөр армортой таргет учраас тэгээд урд нь ороод танкраа зогсож байгаа бол хойноос нь за тасралтгүй ерөөдөө пулматор буудаад байгаа. Resolution орж ирсэн бол зөрүүлээд Box орж ирсэн. За hook shot. Зроос Resolution унангаа алдлаа. За Miki Age-тэй байсан учраас гараад явж байгаа юм байна. Энд чи яа таныг зогц байгаад энэ хамгийн гол нь таны чи амьд минь гараа явчихсан биз дээ. Ямар сони юм бэ? Айгу ууртаа гацааны Papi-гийн заргарсан уу? Айгу ууртаа тэгээд амар фокус. За гэхдээ ялж чадахгүй л юм да. За багийнхныгаа загинж магадгүй. Ялагдсныхаа дараа. Nisha хүч хүсэн юм манах хэдүр гээд. Nisha-г л хүч хүсэн гээд. Ичэрсэн бүр те. Nisha бол айгүй жаргалтай байсан шүү дээ. Инээж миний гээд камер дээр. Амар happy сууж исэн. Килний Dota Plus-ийн win probability-г хөвдөх юм бол бүр 97% болоод ирсэн юм байна. За Box дээр за kill хийгдэх боломжтой Box унж байгаа юм байна. Kill-ийг нь за яц авсан. За Zai за damage-лээд байгаа man fight-ыг хийж байна. Zai юу энэ өдрийн баг дайчин шиг тоглож байна. За урдаа орцоод BKB асаагаад Killer за 18:42 болсон. 24k network advantage Liquid-ийн талд байгаа.
За мэдийн таврыг зулгаах уу? Зулгаах бах мэдээж. За Микэ урдаа орж байгаа бол Ава тоос хин нэгэн дээр за байсангүй. Гриппен дээр ороод ирчихсэн байсан юм байна. За мэдийн таврыг зулгаасан Ракуудыг давхар авах. Эрслитийн станууд таргад онохгүй байна. За хинийх нь ерөнхийдөө эрслит гэдгийг нь бол мэдэхгүй байна. Ягаад гэвэл Рубик ч гэсэн хулгайлаад хийгээд байгаа юм байна түүний хувьд. За Киллерц 1842 боллоо. 26 к network advantage liquid-ийн тат байгаа. Яа. За Nisha фармдад яваад байгаа. Фарм тасгаад нь бүшлээд яваад байгаа. High ground-ын дээрээс damage гэнэ vision авснаар. За тийм бол snowball Nisha дээр хийгдсэн. Shards үүн дээрээс нь Walrus punch base эдэж гэсэн ямар ч damage-ийг уучруулж чадахгүй байна Nisha дээр. За 3 хүн өгсөн бол buyback ганц хүн дээр дуурснаар жижиг зарлаа. Йоо. Арай гэж өнөөдрийн ард гарах гэж. Гарлаа. Өнөөдрийн хувьд гэх юм бол бас гоё өдөр байна. Залуусаа. Үтсэн бүх хүмүүстээ баярлаа. За тэгээд энэ хүртэл хамт байсан бүх хүмүүстээ баярлаа. За тэгээд унтаж амарцгаахыг бодоорой үзэгчтэй. За өнөөдрийн кастыг амжилттай тайлбарласан. Миний хувьд айгүй гоё юм бас. За сүүлийн тоглолт бол жоохон хэцүү ч гэсэн. Ягаад гэвэл Facebook дээр лайв явж болохгүйсэн учраас за яг гэхдээ бас зүгээр өргөжлүүлээд би YouTube дээр бол хийлээ. Энэ хүртэл хамт байсан бүх үзэгчдэд баярлалаа. Тэгээд гарахаас өмнө хэдүүлээ. Маргаашаа тоглолтыг харцгаая. I don't know. I find that actually pretty interesting, that kind of dynamic where they're switching things up, and we're seeing how great it's looking. I mean, it feels Маргаашаа тоглолтын хувьд болохоор damn good. 60-second cooldown, root, very obnoxious for pretty much anything to play. Энийг өгөн тайлбарлах бол их гоё тоглолт гарна да. Shopify болоо. Root гээд 2 геймингийн тоглолтыг болол. За 5 цагаас Лилган Ширш 2-ын тоглолтыг явах уу эсвэл 4 цагаас Extreme Home 2-ыг явах уу гэдгийг бол би одоогийн байдлаар шийдэж амжааг байна. 7 цагаас Knights болон PSG-ийг би заавал тайлбарламаар байгаа. Энэ дэр бол яалтчгүй гал гарна. За тэгээд 10 цагаас Team Secret болон Navi 2 дээр гал гарч магадлалтай. За тийм байна уу залуусаа. За маргааш овоо ерөнхийдөө ирт тарих юм шиг байна. За Маркас сум байна уу гэд 10к ирлээ. Сум бол байгаа. Сум авсан шүү те. Сүүлийн сум бол авлаа шүү те. Би бол Liquid-ийг ялна гэд хэлж байсан дээр Liquid бол яасан сум бол баг нэг ч алдсан үү сүүлийн хэдэн тоглолтын дээр. За тэгээд авсан хүмүүстээ бүгдээрэнд нь баяр хүргэе. Сая 10к хэлгэсэн үзэгчдээ бас баярлалаа. Амар гам болтоо ч гэсэн special thank you brother. Ингээд гой сэтгэлдээ үлдээгээд donation хэлгэж байгаад бол би үнээр урамшиж байна. Амар гам болтоо. Thank you my man. Thank you my man. За тэгээд ер нь бол маргааш арай ихт харах юм шиг байна. Маргаашийн тоглолтууд дээр бол сум байгаа. За тэгээд маргааш хэдүүлээ уулзцгаах уу та. Та бүхэн ч гэсэн тэгээд эртхэн унтаж амархыг бодцох байхгүй юу та залуусаа. За явуулсан шүү гэж байна өргөл бол. За thank you өргөл бол тоо. Үгүй төжүүл 10k гэж хэлж ирсэн байж тээ. Нэрээ тийш тээ. Мартчихсан байж бүр. Thank you өргөл болтоо баярлалаа. Сэтгэлээсээ баярлалаа бүр. Миний хөдөлмөрийг холн та нар үнэлээд байгаа байхгүй юу? Ингэснээрээ тэгээд бас Монгол улс ер нь бол хөгжиж байгаа шүү. Иргэд хөгжих юм бол бас хөгжинэ гэдэг шиг тэгээд хөгжиж байгаагийн хөвд бол хөгжиж байна. За тэгээд тийм байна үзэгчтэй. Та нар ч гэсэн эртхэн унтаж амархгүй юу та. Миний хувьд бол тэгээд гэрлөгөө хорчдаг юм билүү гэж бодож байна. UB cap дуудаад тэгээ явъя та. За тэгээд бүгдээрээ сайхан амарцгаагаарай. Бүгдээрэнд нь хайртай шүү. Үтсэн бүх хүмүүстээ баярлалаа. За тэгээ баяртай guys. Bye. Энэ үрээд өндөрлөе. Өдрийн 12 цагаас ихэлсэн. За тэгээд одоо шөнийн 3 цагт дуусч байна стримийн хувьд. 12 цаг илүү 1 цагаас эхэлсэн байдаг юм аа. Тэгээд баяртай үзэгчтэй. Bye. Хайртай шүү бүгдэнд.